За баярлалаа найруулагчаа. Тэгэхээр дэлхийн шилдэг бүтээн тойрогчдын огт ээжс болох Дэлхийн Түүхүүд цувралын маань энэ 7 хоногийн бүтээлийг бүгдээрээ хамтдаа сууж үзлээ. Тэгэхээр саяын та бидний хамтдаа үзсэн энэ кино бол Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамтран одоо энэхүү Дэлхийн Түүхүүд баримтат цувралыг киноныг одоо гэрээг хамтран явуулж байгаа. Дайны Девай одоо сан болон мөн BBC, HBO гэд энэ нэр хүндтэй телевизүүд энэ одоо хамтарсан юм бүтээл байсан юм а. Тэгэхээр уламжлал ёсоор үзэгчтэй одоо Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэндээ Шударга Үнэний Төлөө киноны кино хэлэлцүүлгийг эхлүүлж байна. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн Дэлхийн Түүхүүд бие даасан хараат бус контентын одоо урилгыг авч Монголын үндэсний олон нийтийн телевизийн хойморд морлон ирсэн эрхэм үзэгчид та эрхэм одоо панелист та бүхэндээ энэ үдшийн амар амгалан гэрье. Тэгэхээр киноны одоо кино хэлэлцүүлгийг эхлэхдээ бид нар уламжилт асуулт байдаг. Ер нь үзэгчид бид нар энэ одоо баримтат киноноос ямар сургамжийг аваасаа гэж одоо та бүхэн бодож байна вэ? Энийг бол өөр өөрсдийн одоо үнцэг мэдрэмжээрээ хариулдаг байгаа. Ингээд манай панелист дотороос бас 20 орчим жил өмгөөллийн ажлыг хийсэн Гамбол танаас би хамгийн түрүүлж энэ асуултыг хариултыг авъя. За баярлалаа. Та бүхэнд энэ үчийн мэндийг хүргэе. Кино үзлээ, сайхан кино болсон байна. За ер нь бол мэргэжлэгтэй өмгөөлөгчийн хувьд бас энэ кино үзээд энийг бас олон нийтэд хүргэж байгаа та бүхэнд бас баярлалаа. Бас мэргэжлэгтэй өмгөөлөгч нар бол багтаж байна. За энэ дээр бол олон сайхан санаудынхоо гарч байна. Өнөөдрийн Монголын өмгөөлөгч нар ч гэсэн байж байгаа жаргал зовлонгийн асуудалтай ялагдахгүй байх те асуудал шүүхийн асуудал цаашлаад хамгийн гол зүйл болохоор хүний эрх хэрэгжүүлэх гэдэг зүйл бол мөнгөний өмнө хэр зэрэг тийм ээ бүх хийдэг вэ гэдэг энэ аюултай зовлон бэрхшээл бол ганцхан Монголын зовлон биш, энэ бол дэлхийд байгаа бас зовлонгийн асуудал байна. За энэ нь болохоор нөгөө нэг гол хэмжиж байгаа хэмжээс нь өөрөө Монгол улсын хувьд одоо юу гэдэг үндсэн хуулийг ярихад олон нийтийн хувьд болохоор одоо юу гэдэг хүний эрхийн төгөөний томч гэдэг юм уу энэ бүх байдлаар баталгаажсан зүйл бол хууль зүйн тусалцаа авах, шударга шүүхээ шүүлгэх энэ эрхийн асуудал байна. Энэ эрхийг эзэлж чадахгүй байгаа тохиолдолд хүн ямар байдалд ордог вэ? Хэрвээ эзэлснээрээ тэр хүний амьдрал хувь заяанд ямар хэмжээний өөрчлөлт орж болдгоо гэдэг энэ асуудлыг яах вэ гэхээр энэ кино бол бас нэг бод байдлаар бас өгүүлсэн байна. Энэ шин чанараар нийлээд үнцэнтэй зүйл болж байгаа гэж би бол харж байна. За баярлалаа. Эрхэс холон доктортай аль өнцгөөс нь илүү онцолж үзэгчтэй хэлэх болсон. За үзэгчтэй энэ орой минь төргий. За тэгэхээр үнэхээр сайхан кино байна. За энд юу надад бодогдож байгаа вэхээр за нэгдүгээрт хүний эрх чөлөөний эрхэм үн цэн гэж юу байдаг вэ? Хүн бүхэн мэдээж тэр сайхан үн цэнтэй зүйлийнхаа төлөө тэрийг хамгаалахын төлөө тэрнийхээ төлөө хүн бүхэн одоо баярлаж ингэж явдаг. Тэгэхээр энэ үн цэнийг тэр өмгөөлөгч гэдэг хүмүүс ямар их жаргал зовлон туулж тийм ээ энэний ард гарч ийн вэ гэдгийг бол яг одоо энэ киногаар үзүүлж байна. Ер нь агуулга нь бол хүн бүхэн тэгш хэрэгтэйгээр хууль зүйн тусалцаа хүртэх хэрэгтэй маа. Тэгээ энэ хууль зүйн тусалцааг тэгш хэрэгтэйгээр хүртэхэд жишээлбэл тэр амьдралын тийм ээ одоо мөнгө төгрөг тэр барьцаа төлбөр төлж чадахгүй байгаа энэ бүх байдлууд бас яасан их одоо энэнд нөлөөлдөг юм бэ? Хэрвээ мөнгөтэй байсан бол сая бол шууд л одоо тэр 10 жил тулгаж байгаа ялыг хүлээх хэрэггүй л одоо гараад явчихаар л ийм байдал харагдаж байна. Гэтэл мөнгөгүй учраас яах ёстой вэ? Нэг бол үннээ хэлье. Тэгээд тэр нэг дахин бууруулсан ялыг аваад гарах уу? За нэг бол хуралд нь ороод одоо мэтгэлцээд тэрийг одоо юу болдгоо тэрүүгээр нь шийднэ гэсэн ийм л байдал бол харагдаж байна л да. Тэгэхээр энд бол бас энэ Америкийн тогтолцоонд байж байгаа энэ одоо юугаар үзүүлж байгаа киногоор бол хоёр зүйлийг л үзүүлээд за нэгдүгээрт үнэхээр нотлогдоогүй тохиолдолд бас одоо ингээд шууд чөлөөлөгдөж ингэж болдог. Гэтэл нөгөө тохиолдолд нь бас тэр нэг өөрөө сайн дураараа одоо тэр 5 жил болгож одоо тохиролцох юм бол 5 жил болоод одоо ялаас бас 5 жил багасгаж авна гэдэг нэг ийм одоо зүйлийг бол энэ киногоор бол үзүүлээд байна. Тэгэхээр энэ мөнгөний хувьд бол бас энд явахгүй байна гэдэг бол харуулж лээ тий. Тэгээ энэ утгаараа бол үнэхээр бас тэр нийгэмд ч гэсэн манай нийгэмд байгаа шиг жаргал зовлон байдаг байна гэдгийг энэ киногоор бол үзүүлж байна л да. Алтан туяа даргын хувьд та юу бодсон? Одоо мэдээж киноноос хүн болгон өөрийнхөө өнцгөр олон зүйлийг олж харж тэ сургамж авч бас эргцүүлж бодож байгаа. Миний зүгээс энэ киноноос бол нэг хэдэн зүйлийг бол ажиглалаа. Тэгээ тэрнээсээ би 3-ыг бас онцолж хэлье гэж бодож байна. Нэгдүгээрх нь болохоор нэг өмгөөлөгч маань хэлжсэн шүү дээ.
$96 төлөө 10 жилийн ялахгүй цай тийм одоо үйлдэл хийдэг харамсаж байсан. Тэгэхээр өмгөөлөгч болгон бас яг энэ өөрийнх нь хэрэг тохиолдож байгаа зүйлээсээ ингэж харамсаж байгаа зүйлийг буцаад иргэдэд тийм ээ яаж зөв үйл хийх үү гэдэг талаас нь энэ хүний эрхийн боловсрал олгох, эргээд гэмт хэргийн үр дагаврыг одоо сэргийлэхэд нь туслах тийм одоо аянд гэдэг юм, хүний эрхийн боловсрал олгох аянд нэгдвэл энэ их чухал юм а гэд. Манай Монголд бол та бүхэн бол мэдэн цагдаагийнхан манаас нэг хором гэд тийм ээ уураа твчих нэг хором байх юм бол та 10 жил магадгүй 20 жилийн тэр том гэмт хэрэг хийхээс өөрийгөө сэргийлж чадна гэдэг шиг энэ бас өмгөөлөгчд маань нэгдээд ингэ явах юм бол их боломж бол байгаа юм байна гэж бол харлаа. За дараагийн нэг зүйл нь болохоор тэр эмэгтэй өмгөөлөгч хоолой чичрээд ярьжсэн бусдын төлөө сайн сайхны төлөө ингээд явж байгаа тэр хүмүүсийг буцаад ална гэж хүртэл занал хэлэх юм одоо үйлдэл гарч ирсэн тохиолдол бол гарч ийн гэж бол өөрөө ярьжсэн. Тэгэхээр бас ийм тохиолдлууд бол байна. Манай Монгол улсад ч гэсэн хүний эрхийн хамгаалагчид өөрсдийнх нь төлөө явж байгаа хүмүүсийг одоо тийм ээ занал хийлэх, сүрдүүлэх, доромжлох, за тэгээ амь насанд нь халдах юм одоо тохиолдлууд бас сонсогдож гарч идэг тийм эрсдлүүд бол байж идэг. Тийм учраас бол энэ өмгөөлөгч бол өөрөө хүний эрхийн хамгаалагч бол муу юм тийм ээ. Тэгэхээр энэ хүний эрхийг хамгаалагчдыг хамгаалах тэгээд тэр ялангуяа энэ хүний эрхийг хамгаалж байгаа хүмүүс өөрсдөө бас зоригтой, тууштай байх бас их сайхан юм а гэдэг. Яг энэ өмгөөлөгчдийн одоо үйл ажиллагаанаас бол харж байлаа. Тэгэхээр манай Монголд бас яг хичнээн өмгөөлөгч энэ одоо үнний төлөө тууштай, зоригтой зогсож чаддгийн бол гэдэг дээр бол бас эргэцүүлж бодмаар зүйлүүд байна гэж харж байлаа. За баярлалаа. Тэгэхээр Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч та яг аль үзгээс үзэгчтэй хэлмээрсэн үзэж байна. За бүгдээрэнд нэг нэрээ мэндийг хүргэе. Тэгээд их гоё кино байна. Их актуальны яагаад тэгэхээр энэ бол нэг тэгвэл өөр одоо эрх зүйн системийг бас харуулсан юм. Өөрөөр хэлбэл манай одоо их газрын эрх зүйн системээс одоо нөгөө тангарахтны шүүхтэй арлын одоо англи саксоны одоо систем маань ямар ялгаатай гэдгийг бас их харууллаа л да. За үүнээс гадна хамгийн гол чухал зүйл би юу болж харсан бэ гэхээр өмгөөлөгч хүний ажлын онцлогийг маш сайн харуулдаг гэж харж байна. Үнэхээр өмгөөлөгч хүн ажилдаа, мэрэгжилдээ үнж, тууштай байх, ёс зүйтэй байх, түрүүн хэллээ те, амь насанд нь хүртэл занал хийлж яхад тухайн үйлчлүүлэгчийнхаа эрх ашигын төлөө, тухайн хүний амь амьдралд эрх чөлөөний төлөө хэрхэн тэмцэж тууштай те, шантралгүй тэмцэж байгааг бол ингэж харуулж байна. Тэгэхээр өмгөөлөгч хүний ажил амаргүй те, одоо ийм ажил гэдгийг бол сайн харуулж байна. Тэгээд шударга үнэн эрх чөлөө ямар их үн цэнээр, ямар их хүч хөдөлмөрөөр олддгийг ингэж харуулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нэг талаараа бол айгүй том ухаарал хайрлсан. Тэгээд энэ өмгөөлөгч гэдэг одоо ажлын өмгөөлөгчийн онцлогийг харуулсан. Тэгээд энийг бол бас ойлгуулсан, таниулсан ийм одоо зүйл болж байна. Тэгээд дээрэс нь бас нэг зүйл ажиглагдлаа энэ киноноос бол одоо нэг түгээмэл хандлага байдаг. Гэмт хэрэг үйлдэлсэн хүнийг бид нар өмгөөлж яах гэдэг юм бэ гэдэг ийм одоо хандлага байдаг. Тэгэхээр биш ээ, энэ бол тэгээ гэмт хэрэг хийсэндээ биш. Энэ бол тэр хүний эрх чөлөө гэдэг. Хүний эрхийн асуудал яригдж байгаа учраас хэдийгээр гэмт хэрэг үйлдэлсэн ч гэсэндээ тэр хүн өмгөөлүүлэх эрхтэй. Хүний эрх гэдэг бол түгээмэл хүн бүрт байгалаас заяагдсан гэдгийг бол харуулж байна л да. Тэгэхээр төлбөрийн чадвартай ч чадваргүй ч тэнд өмгөөлөгч ямар ч байсан ажиллаа хийх ёстой. Хууль зүйн тусалцаа авах хэрэгтэй. Иргэн бүр энэ бол хүний эрх, энийг бол хязгаарлаж болохгүй. Тэрийг нь бол эдлүүлэх ёстой гэдэг ийм одоо бас мессежийг өгж байна л да. Тэгэхээр бол гэмт хэрэг үйлдсэн одоо нүгэл үйлдсэн АНУ-н бол өмгөөлөх эрэхгүй гэдэг ийм байдал бол биш. Эсрэгээр эн чинь нөгөө хүний эрх чөлөө яригдж байгаа учраас энд бол хэрвээ нэгэнт өмгөөлөгч мэргэжлийг сонгосон бол тэрний хадлаа дууштай яв. Үйлчлүүлэгч эрх ашиг бол нэн тэрүүн тавигдах ёстой гэдэг ийм одоо бас мессежийг харлаа. Тэгээд үүнээс гадна мэдээж хэрэг маш олон зүйлүүд байна л да. Тэгээд энэ үргэлжлүүлээд ярина. Тэр боломж олно. За тэгэхээр их тамир таач бас өмгөөлөгч хүн шүү дээ. Ер нь бас эндээс ямар л одоо бас ухаарл хэрэгцүүлэлийг өөртөө бас ойлгосон тийм. Маш сонирхолтой, бас сайхан, бас хүн бүрт нэгэ бодогдуулсан иргэдэд бас үзэж байгаа үзэгчд маань энд сууж байгаа хуульчдад магадгүй манай бас суулчаар ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн бүгд нэг бодогдуулахар юм сайхан кино байна. За тэгэхээр ерөөсөө энэ хууль шүүхийн өмнө их ширхтэй байна. Хууль зүйн тусалцаа маш олон эрхүүд байна шүү дээ. Тэгэхээр шудраг шүүхээр шүүлэх эрхийн хэрэгжилтийн асуудлыг ер нь бүр цогцоор нь харуулж байгаа гэж биелмээр байна. Эрүүгийн хэрэгцээжлэгдснээс өнөөдөр
одоо шалгагдах хугацаанд прокурорын хяналтын шатанд үргэлжлүүлэх шүүхээр гэморгийн асуудлыг шийдвэрлэх энэ бүхэл процессын энэ үе шатыг бол 40 минутанд энэ кино бол бүтнээр нь харууллаа. Нэг кейсээр биш хэд хэдэн кейсээр те. Тэгэхээр ерөөсөө шударга шүүхээр шүүлэх эрх гэдэг маань одоо шүүхээр хэрэг шийдвэрлэх процесс бол биш байхгүй юу? Ерөөсөө хэрүүгийн хэрэгт холбогдсон одоо сэрдэглэж эхэлснээс хойш шүүхээр гэмбуруутай тогтоогдох хүртэл энэ процессын бүхэл шатыг шударга шүүхээр шүүлэх эрх гэж ярьж байгаа. Тэгэхээр энд бол хамгийн чухал оролцоотой одоо хууль зүйн тусалцаа авах эрхийг зөвхөн бас өмгөөлөгчөөр харж болохгүй л дээ. Энд чинь шүүх, прокурор, айлгалан дандаа хүний эрхийн хамгаалагч байдаг. Гэхдээ том одоо төрийн өмнө одоо өнөөдөр тэр одоо хэрэг шалгагдж байгаа хоёр залуу маань энэ том төр буюу шүүхийн өмнө, прокурорын хуулийн өмнө 10 жилийн ялтаа энэ хэрэг шалгагдаад байж хагаад тэнд хүнд тусалж зөвхөн өмгөөлөгч эрхшгийг хамгаалж орж байгаа. Тэгэхээр өмгөөлөгч яагаад заавал одоо эрүүгийн хэрэгт холбогдсон хүмүүст өмгөөлөгчөөр авах ёстой, төлбөрийн чадваргүй одоо боломжгүй хүмүүст яагаад төрөөс одоо энэ нийтийн өмгөөлөгч гараад манайхаар бол улсын өмгөөлөгчд ажилладаг. Яагаад энийг төрөөс энэ хүмүүсийг өмгөөлүүлэх хууль зүйн тусалцаа авах эрхийг хангаад байгаа. Яагаад олон улсын гэрээ каноос дотоод хууль тогтоомжийг баталгаажуулаад байгаа юм гэхлээр ерөөсөө л тэр хүний эрхэн зөрчигдөх магадлал маш өндөр эрсдэлтэй бүлэгт хамарчдаг. Тэгэхээр өнөөдөр өмгөөлөгчгүй ороод 10 жилийн ял оногдуулаад гэдэг кино хэлэхдээ кейс нэхэлж штэ тий. Тэгэхээр өмгөөлөгч орсноороо тэр гэмбуруугүй болохыг бүх нотлох оромдоор гаргаж тавьж байна. Нэгт хоёрд энд одоо жинхэнэ утгаараа мэтгэлцэн шүүх хуралдааны шатанд яаж явагддаг вэ гэдгийг тол томроонд гарч байна. Тэр нотлох оромтой гаргах, гэрчийг дуудах, за тэр прокурор, өмгөөлөгч хоёр одоо энэ шүүх хуралдааны явцад ямар байдлаар мэтгэлцэн өөрөөр хэлбэл яллах болон цагаатах хоёр тал маань яг ижил тэгш эрхтэйгээр бүрэн мэтгэлцэж бас чадж байгаа нь тухайн холбогдсон хүний эрхийг бүрэн хамгаалахад бас маш чухал нөлөө үзүүлж байна гэж бодож байна. Мэдээж одоо энэ кино маань үргэлжлээд манай улсад одоо өнөөгийн нөхцөл байдлаар ингэж явах хэлцүүлэг маань. Гуравдугаарт бол иргэд маань үзээд за өмгөөлөгч бол өмгөөлөгчд хандах ямар чухал юм. Манайхан бол эхлээл хэрэг шалгадаад явж байхдаа өмгөөлөгч авахгүй явж байгаа шүүх хурал дээр ирэнгүүтээ тий за өмгөөлөгчд орох хэрэгтэй байна гээл ярав сандрууны өмгөөлөгч аваад хэрэгээ одоо хагас дутууч юм ингээл бүрэн танилцаж чадаагүй байж ордог. Тэгэхээр эндээс иргэд маань маш том бас мэдээллийг эрх зүй мэдлэгийг олж авсан байгаа гэж бодож байна. Ер нь бас хүний эрхийн талаар иргэний боловсролын таны мэдхэн бас сургалтын гэж хэлж байна. Тэр өөрөө хэлбэл тий одоо бас нэг сургалт гэрэлгийн нөлөөллийн бас ажиллагаа сайн гэрүүлэх тийм. Ер нь тэгэлгүй яхаа бас дэлхийн түүхүүд уран бүтээлийн баг бол альва киног сонгохдоо бас аль болох цаг үетэйгээ холбож гарахыг хичээдэг л дээ. Тэгээ яг энэ киноны хувьд бол бас бид нар судалж үзэхэд ер нь бол Монгол улсын хувьд ч гэсэн бас өмгөөллийн одоо хуулийг дөнгөж өргөн барьчихсан байж байгаа. Бас нэлээд томоохон одоо улс төрийн одоо улсын шин чанартай томоохон хэрэгүүд бас өнөөдөр бас олон нийтийн донд нэлээд анхаарлын төвд явж байгаа. Тэгэд ийм болгоноос ер нь иргэн хүмүүс, хувь хүмүүс бид нар өөрснөө бас хүний эрхийн тийм ээ хууль зүйн наацхийн одоо энэ боловсрал мэдлэгтэй байх нь ямар их чухал юм бэ гэдгийг бас танин мэдвэл соён гэгэрүүлэх ийм үүрэг зорилгоор одоо Монголын үндэсний олон нийтийн телевиз одоо нийгмийн хариуцлагыг хүрээд бас энэ контентыг бол үзүүлж байгаа гэдгийг би бас энэ дурдж хэлье гэж бодож байна. Тэгэлгүй хав кино хэлцүүлгийн маань сэдэв бол ерөөсөө өмгөөлөгчийн ёс зүй гэсэн сэдвийг авъя гэж одоо бид сонгосон. Ерөнхийдөө өнөөдөр шүүхээр шударгаар одоо шүүлгэх энэ одоо асуудлыг бол бид нар дараагийн бас бид нарт нэг юм кино байгаа. Тэрийгээр нэлээд бас нухацтай улс ортой судалгааны үндсэн дээр хийхээр бид нар бэлтгэл ажиллаа хийгээд явж байгаа. Харин өнөөдөр болохоор яг өнөөдөр киноны гол баатар болох энэ 3 одоо өмгөөлөгчийн кейсээр дамжуулаад одоо хувь хүний эрх чөлөө хуулиа дээдлэх ёсыг одоо ямар их үнцэнтэй зүйл юм бэ? Энийгээр одоо бас энэ нь өөрөө бас тухайн улс орны энэ байдалд хандж байгаа хандлагыг бас харуулж байгаа юм болоо да гэсэн энэ утгаараа зориуд одоо бид нар өмгөөлөгчийн ёс зүй гэдэг сэдвийг та бүхнийхээ тусламжтайгаар үзэгчдэд тодорхой одоо бас мэдээлэл алсын харааг нь дэвшүүлье гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр сая Алтан туяа даргын ярианд гарлаа шүү дээ. Ер нь одоо хэдийгээр өөрсд нь өмгөөлөгч нар одоо занал хийлж тэг хөнөө бас янз бүрийн тийм дарамтыг үзүүлж байгаа ч гэсэн шүн өдрөгөө тэрийг одоо айхгүйгээр одоо тэр хүний төлөө үйлчлүүлэгчтэйгээ ижлэхэн сэтгэл зүгээр яаж өмгөөлөгч өөрөө тэгж зүтгэж нойр хорг үзтгэж авч байна гэд тэр брендээ гэд өмгөөлөгчийн хувьд гарч байна. Гэтэл манай гол дүр болох Travis хачин гоё бас нэг гайхалтай санагдаж байгаа юм. Миний зүгээр иргэн хүний хувьд харахад бол тий би ялалтай бүгдийг энэ
тийм ээ цагаатгалын одоо нотлохоогоор энэ ханаад үүргэмээр ингээд ажлынхаа өрөөний нэг талыг харин ялагдлаа би ар нуруун дээрээ тавьдаг. Энийг бол би насан туршдаа энэ одоо ялагдлаа энийг ясмахандаа одоо шингэтэл харж дахиж ийм одоо бас тий олон ялагдал болж олон хүнийг одоо шоронд оруулахгүй юм шүү гэдгийг би өөртөө сургамж болгож тэр хүнд амлаж шүү дээ. Тэгээд яг одоо үйлчлүүлж байгаа хүн одоо ялаа бол адилхан ял авсан юм шиг, цагаад бол цагаатсан юм шиг тийм мэдрэмжийг өөртөө авдаг гэж. Тэгэхээр яг өнөөдөр Монголын өмгөөлөгчид маань яг ийм мэдрэмжээр яг ийм нөхцөл байдалтайгаар ажиллаж чадж байгаа юу? Би ярилцгаа. За. Би одоо энэ өмгөөлийн үйл ажиллагаа эрхлээд ер нь бол 19 жилийн хүрчихсэн тий. Энэ үед бол олон ялангуяа эрүүгийн иргэг олон эрүүгийн иргэг өмгөөллөө. Тэр болгон бүгдийн дандаа ялаад байна гэж бас хүн хэлэхгүй. Ялагдaltaа нүр тулна. Яагаад гэвэл яхаарахгүй гэмтэргүүлсэн хүн байна штэ. Тий. Яхаарахгүй хүн алдсан хүнийг одоо манай хүн алаагүй гэж бид бас огсоод чичрээд ингэж байдаг хүмүүс бас биш. Тэр хэргийнх нь нөхцөл байдал онцлогоос явах шалтгаална. Тэгээ шүүхээс орж байгаа шийдэх тогтоолыг бол адилхан хүндгээд сонсно. Тийм ээ. Цаазаар байх үед бол цаазаар байхыг сонсч байсан ялыг хамт хүнтэйг хамт яг сонсч л байла тий. Цагаат гэж байгаа үед бол мэдээ сэтгэл сайхан яг сонсон сайхан л байдаг. За тэгээд энэ ялагдлын асуудал нь өөрөө тогтолцооныхоо хувьд ярих юм бол өөр асуудал юм аа. Тухайлбал одоо юу гэдэг англи саксоны нэгдсэн тогтолцоо тоон ром герман нэгдсэн тогтолцоо тооронд бол гэмбуруугийн асуудыг шийдэж байгаа субъект нь өөр байхгүй. Манайх бол ром герман нэгдсэн тогтолцоо учраас мэрэгжлийн шүүгч бол тэр асуудыг шийдэж байгаа. Шүүх бүрэлдэхүүн дангаар шүүгч эсвэл шүүх бүрэлдэхүүнээр хэрэгээ шийдэж байгаа. Саяны кейсээс харахад бол мэрэгжлийн шүүхэн зөвхөн удирдлага зохион байгуулалтын арга хэмжээгээ аваад нөгөө нэг тангалтын шүүх гэдэг байгаа иргэдийн төлөөлөгчдийн өмнө яллага одоо өмгөөлөх тал мэтгэлцээд мэдсэн үндсэндээ тэдгээр гин буруутай үгүй асуудлыг тэр тангалтын шүүх гэдэг байгаа тохиолдол сонгосон хүмүүс яах вэ гэдээрээ яачих чагаа гин буруугийн асуудал шийдчих. Тэгээ гин буруутай гэж шийдчих юм бол нөгөө мэрэгжлийн хууч үе шүүгчийн цаашаа ял өмгөөлөх асуудлаа хийгээд явдаг. Гин буруугээд шийдчих юм бол мэрэгжлийн шүүгчний ердөө цагаатгалаа гэдэг шийдвэрээ уншаад эдгээрийн систем яах вэ? Дуусчих. Манай систем бол тэгдэггүй. Хавц зэрэгтэйгээр урдчлаад шүүгчэнд танилцдаг. Түүн дээр ялгаад өмгөөлөх тал нь орж ирээд мэтгэлцдэг. Мэтгэлцээнийхээ үндсэн дээр яг үгээр гин буруугийн хурал яваад гин буруугийн хурал дээр гин тэргүүлсэн гин буруутад тооцох юм бол дараа нь эрүүгийн ажиллагааны хурал яваад эрүүгийн ажиллагааны хурал дээр нөгөө хүнд огсон ялч итгэлийн асуудлыг яг ярьж байна. Гэтэл энэ тогтолцоон дээр бол яг үгээр гин бурууг тохиролцох асуудал байхгүйгээр ял тохиролцдог зарчим байна. Тухайлх юм бол 10 жилийн ялыг 5 жил болгоо те хөлийн шүүр гин буруу хөлийн шүүр гэдэг иймэрхүү процесс байгаа. Энэ процессээс харж байгаа нөгөө гин буруугийн асуудал нь хизээ хаана яаж шийдэж чинь гэдгээс яг болно. Дээр нь болохоор нөгөө калчер соёлын тухай асуудал яриад байгаа байхгүй. Тухайл өмгөөлөгчд сайн сайхан мохын зөнөө тохиолдно. Тухайл одоо би энэ зүгээр нэг энгийн нэг жишээ ярил л да. Манай нэг өмгөөлөгч над руу ярингуудаа айгүй тийм зохилдоо ярьсан байхгүй. Яасан бэ найзаа гэж тэгсэн чинь айгүй өмнө болохоор хэрэгтэй урчлаад манай хүн цагаатагчлаа одоо хүний 20 хангаас авахгүй явж байна гэдэг явж тээ. Тэгснээ тэрний дараа 2-3 цагийн дараа явах үлээ айгүй бүхэнд байсан. Гэхдээ юу болоо яач вэ гэсэн чинь жоохон урам хурааж явж байна найсан гэж. Юу болоо гэсэн чинь нөгөө хүний цагаатгаад шоронгоос суллаад гаргаад аваад ирсэн чинь нөгөө хүн өмгөөлөгчөө уцаа өгч гисэн. Тэгэхээр уцаа өгсөн чинь уцаа сайн байна уу ламаа танд их баярлалаа шүү гэж. Ламнуугаа уцтаж тий баяр хүргэж. Тэр үед өмгөөлөгч айгүй тийм яхаа сэтгэл зүйн хувьд их яхаа гонигтай төрт юм байл та. Гих мэтчний өмгөөлд байгаа жаргал зовлонгийн асуудал байх боловч бид болох аль болох яг зөв сэтгэлээр ажиллах гэж үнэхээр зорж байгаа. Гэхдээ уулын мод уртаа бүгэнтэй адил манад бас янз бүрийн асуудал орж байгаа өмгөөлөгчдүүд байгааг бид хүлээншүүрнэ. Иймэрхүү яг үгээр мэрэгжлийн алдаа тусгал гаргадаг тийм ээ. Ёс зүйгүй байдаг тийм ажлаа хариуцлагагүй ханддаг юм байна. Гэхдээ энэ бол нөгөө нэг зах зээлийн зарчим шалгуураараа энэ бол тэгээд нэгэнтээ ингээл одоо шүүгдэл яг тоноод үлдэнэ гэж бол бид бол яг үзэж байгаа. Гэхдээ аль болох тэр өмгөөл тавьж байгаа тэр босго шалгуурыг өндөр болгоод ирэх үед бол энэ байдал бол хэд хавтгаарсан энэ байдал бол арай багасна гэж бид бол найдаж байгаа. Тийм. Энэ бол бас их зүйн тогтолцоо тэр нөгөө хууль их зүйн бас зохицуулалттай бас холбоотой асуудал гэж би харж байна. Эрхэс холн би сая яхаа эхний удаад сая энэ кинон дээрээс ямар сургамж байна вэ гэсэн. Тэгээ түрүүнд бол бид нар сургамжн дээр бол ер нь энэ эрхчлөө гэдэг бол ийм юм аа гэдэг яг кино бол үзүүлэлт хүний үн цэн гэдэг бол тэрний төлөө хүн яаж зүтгэх ёстой гэдэг. За одоо харин хоёр дахь нь сая манай тэр орлогч нар хэлж байна. Хоёр дахь нь энэ кино одоо тийм танин мэдгүй ач холбогдолтой. За энэ киноны хувьд танин мэдгүй ямар зүйл харагдаж байна гэхээр би нэг 4-5 чанар харлаа л та. За нэгдүгээрт бол
энэ киногаар за өмгөөлөгч хүн гэдэг энэ хүмүүс чинь бол зүгээр л энгийн хүмүүс юм шүү. Тэр хүмүүс жаргалтай, зовлонтой байдаг ийм л нэг энгийн хүмүүс шүү гэдгийг нэгдүгээр энэ киногаар харуулж байна гэж бодож байна. Өөрөөр хэлбэл сая баярлах үедээ баярлаад, гомдох үедээ гомдоод энэ ажиллаа. За шаналлах үедээ шаналж. Тий, шаналлах үедээ та тэр хүний төлөө шаналж штэ. За хоёрт бол энд тэр мэрэгжлийн онцлогийг харуулж. Одоо өмгөөлөгч хүн гэдэг бол ямар байх хэвтэй түрүүнд хэлснээр тэр өөрийг нь ална одоо ингэж ч гэсэн энэ мэрэгжлээ хаяхгүй цаана гарах хэвтэй. Энэ бол миний ажил үргээ гэдэг утгаар ингэж харуулж. За гурав дахь нь тэр хүний мөн чанарыг одоо харуулж байна. Өөрөөр хэлбэл тэр одоо шоронд дууддаг, тэгэхээр нь яваал очдог, тийм ээ очихоос арга байхгүй. За дээр нь сая тэр хоёр залууг бол их арилж штэ. Ийм залуу 16-17 настай мөртлөө нэг жоох юмнаас 95 толроос 10 жил авна гэдэг чинь хүний залуу нас тийм ээ. Тэгээ энэ ч бол хүний нэг мөн чанар. Тэгээ тэрний төлөө тэр одоо эрэхтэй өмгөөлөгч байна Траус тийм ээ. За эдгээр бол үнэхээр бас одоо хүний мөн чанар харагдаж байна гэж байна. За дараагийн нэг зүйл бол юу харагдаж байгаа гэхээр тухайн нийгмийн тусгалыг бас харуулж байна уу гэж. За бид бүхэн чинь бас Америкийн одоо тэр эрхчлөөт нийгмийг манай энд байдаг хуульчнар бид бүхэн бас хууль тогтоомж ихтэй харж ингээд үздэг. Тэгэхээр тэр нийгмийн тусгал энэ кинонд харж байна. За жишээлбэл одоо сая ингээд энгийн жишээл 2 өмгөөлөгч нь хоёулаа одоо хар арьстай л ийм өмгөөлөгч байна. За ирээд баяр хүргэж байгаа засгийн газрын конгрессийн гишүүн бас л хар арьстай хүн байна. А уг нь бол энэ чинь бол ингэж шүү дээ. Одоо нэг хүн нь ойролцоогоор 100 гаруй хэрэгтэй байдаг. Ямар ч зав чөлөөгөө өдөр шөнөгүй ажилдаг гэж байна. Тэгээд одоо ийм баг цалинтай ингээд ажилдаг. За тэгэхээр энэндээс юу харагдаж байгаа вэ? Тэр нийгэмд бас одоо олдож байгаа ажил нь бас энэ хүн түвчээр ажил нь бол бас л тэр одоо хар арьстай энэ хүмүүс дээр тундаг тэр бүхэн энийг бол голдгүй л одоо ингээд хийжээд юм аа гэдэг зүйл мөн өртөж байгаа хүмүүс нь ч бас л хар арьстай л одоо ийм л хүмүүс энэ бол яагаад тэгэхээр тэр нийгмийн тусгал үнэхээр ядрууд руу ийм улсууд нь гарцаагүй байдлаар л одоо мөнгө дандаа л мөнгө төгрөг дутсан учраас дээр ийм л зүйл. Тэгэхээр энэ бол тухайн нийгмийн бас энэ тусгалыг л одоо ингээд харуулж гин үү. За дараа нь эцэст нь бол ерөөсө бас тэр улсын миний ойлгож байгаагаар эрх зүйн тогтолцоонд нь тулгамцсан асуудал байна. Тэр жишээлбэл нэг өмгөөлөгч хэлж бид нар бол одоо энэ барьцаа гэдгийг ерөөсөө хүлээн зөвшөөрдөггүй. Одоо ийм мөнгөтэй ч хүмүүс байна, 40 мянган доллар гэдгийг гаргацдаг ч хүн байна. Тэгээд тэр нь байхгүй гэхээр ингээ хоригдоод явцдаг. За ийм гээд. Тэгэхээр энд бол бас тухайн нийгмийнхаа энэ тогтолцоогоо бас шүүмжилдэг ийм арга барил байдаг л байна. Одоо бид бүхэд ч бас одоо огжингой орн гэхээр Америкийг жишээлбэл тэр улсын тогтолцоог авчирч 50-гээд ингээ ярьдаг. Гэтэл бас тэр улсад ч гэсэн энэ шүүмжлэлтэй хандаг амьдрал дээр нь ийм юм байдаг байна гэдгийг бас л харуулж байгаа л хэлбэр байна. Тэгэхээр бид бүхэн бол одоо бас эрх зүйгээ боловсруулахдаа энэ бол танин мэдгүй маш том ойлголт өгж гэн л та. Иргэдэд ч өгж гэн, судлаач хүмүүсийн төрийн томоохон одоо шаалтсан шийдвэр гаргах. Одоо бид бүхэн чинь эрх зүй шинтгэл өөрчлөлтгээд эд явж гин. Тэгээ энэ үед бол бас энэ кино гарч байгаа нь бол таал үрээс нь боддууштай. Энэ бол одоо өндөр төвчний хүмүүс энгийн иргэд одоо бүх төвшөнд оюутнууд ч гэсэн одоо тун харуулахаар сайхан кино болж л тэр утгаараа л энэ олон талыг үзүүлж чадсан учраас бас энэ кино бол энэ мөрөө гаргасан олон шагналаа хүртсэн сайхан кино болж ийл гэж хавьдаа бодож байна. Тий. За зүгээр манай улсын одоо өмгөөлөгч нарын хувьд ингэж ажилдаг ийм зүйл байна уу гэхээр их ижил төстэй л харагдчих. За одоо шинэ манай өмгөөлөгч бол нэг уйлралдаа одоо улсын өмгөөлөгч гээд манай төлбөрийн чадваргүй иргэдтэй тусалдаг манай өмгөөлөгчнөр байна. За энэ өмгөөлөгч за уучлаарай ирэх суулна. Доктор найруулагч үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувгад бид нар ярилцах хугацаа дууссан байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчдээ Шударга Үнэний Төлөө кино хэлэлцүүлгийг үзэгч та бүхэн манай сошиал сувгуудаар үргэлжлүүлэн үзээрэй. Өнөөдрийн Дэлхийн Түүхүүд цувралын маань кино зөвхөн Монголын үндэсний олон нийтийн телевизээс гадна би нэвтрүүлэг эхэлж байхад бас хэлсэн. Instagram, Twitter, YouTube, Facebook гэсэн 4 үндсэн одоо сошиал сувгуудаар үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрнэ. Ингээд кино хэлэлцүүлгийн сэдэв болох өмгөөлөгчийн ёс зүй гэсэн сэдвэр хэрвээ манай нэвтрүүлгийг үзэж суугаа эрхэм үзэгч та бүхэн өөр өөрсдийнхээ хүсэлт, санал, бас асуултаа илгээхийг хүсэх юм бол манай албан ёсны пэйж рүү хандаарай. Ингээд үзэгч та бүхний асуусан асуулт сонирхсан одоо санал бодлыг бид нэр тухайн нэвтрүүлэгт оролцож байгаа панелистуудаа дор бүрэн одоо
хариултыг авч өгөх юм аа. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувгаар үзэж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ бид баяртай гэж хэлж байна. Ингээд дараагийн даваа гарагт дахин нэгэн шин бүтээлээр шин түүхээр иргэн уулзъя баяртай үзэгчтэй. Тийм ээ. Дэлхийн түүхүүд суврал хүн бүрт бие даасан үнэн бодит мэдээлэл авах эрх чөлөөг авчирна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн араат бус бие даасан контент болох Дэлхийн түүхүүд сувралын Шударга Үнэний Төлөө киноны кино хэлэлцүүлэг та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийг Instagram, YouTube, Facebook, Twitter гэсэн сувгуудаар хүлээн авч үзээрэй. Ингээд бүгдээрээ өмгөөлөгчийн ёс зүй гэсэн сэдвээр Монголын үндэсний олон нийтийн телевизийн хоймроос кино хэлэлцүүлгээ иргэн үргэлжлүүлээ. Ингээд алтан туяа дарга руу дахиад тандаа ер нь сая эрх суулна докторийн хэлжсэн дээр тий яг үргэлжлүүлээд би бас яг энэ хүний эрх хэрэгжүүлээ гэдэг бол тий ямар халтшгүй юм бэ? Энийг бол тодорхой хэмжээгээр гэмт хэрэгт холбогдсон хүнд ч гэсэн энэ халтшгүй байдал нь бол одоо бас тий халдахгүй одоо хэвээрээ дархан байх юмаа гэсэн энэ санааг бас илүү кинонд их тусгаж өгсөн учраас энэ талаар бас үзэгчтэй бас таны мэдхийн талаас нь бас та ямар аль өнцгөөс нь бас мэдээлэл нэмж хэлж өгмөр байна. Би ялангуяа нэг өмгөөлөгчийн ёс зүйтэй илрэн гарахад бас нийгмийн одоо хандлага тэ хүмүүсийн ойлголт бас их нөлөөлж ийн гэж бол харж байгаа. Өөрөөр хэлбэл өмгөөлөгч хүн учраас бүх одоо гэмт хэрэгээс тэ өөрийг аваад гарах ёстой гэсэн одоо тийм ойлголт байснаас өмгөөлөгчдөд хууль бус одоо шаардлага тавих тийм өөрийг одоо ялаас мултлах ч гэдэг юм уу. Тэгээ энэ одоо байдал ажиглагдсангүй ч юм уу энэ байдалд одоо хүрээгүй гэхээр буцаад өмгөөлөгчөө занлах хийлгэх ч юм уу тэр тохиолдолд бол хөөрхөө. Дээрээс нь өмгөөлөгч өөрөө яг шударга үнээр мэрэгжлийнхэн төвшөнд ажиллахгүй яг тэр нөгөө нийгмийн сэтгэл зүй хандлага хүлээлт нь хөтлөгдөөд ямар ч тохиолдолд таныг одоо энэ ялаас суулж авч үлдэн одоо 20 ангид те баримтлахгүй хариулахгүй байна ч гэдэг ч юм одоо өөрийн биелүүлж чадахгүй худал амлалтыг өгөхтгээ эндээ бас хүрч чадахгүйгээсээ болоод занлахыг өртөгч гэдэг юм. Ингээд янз бүрийн энэ өөрөө бас хоёр талтай юм. Тэгэхээр яг нөгөө өмгөөлөгч мэрэгжлийн маань онцлог өөрөө юу юм бэ? Өмгөөлөгч хүн өөрөө яг ямар ёс зүй те ёс суртахууны хэм хэмжээнд барих юм бэ, шударга үннийг яаж хамгаалах юм бэ, тууштай хамгаалах юм бэ гэдэг бол бас их энэ өөрөө нийгэмтэй холбоотой асуудал гэж бол харж байгаа. Энэ алдагдсанаас нэлээд их тийм ээ зөрчлүүд үүсч барьдаг. Яагаад тэгэхээр манай Amnesty International байгууллагт бас хүмүүс бол ханддаг. Өмгөөлөгч одоо ёс зүйгүй байлаа. Энийг одоо энэ өмгөөлөгчд хариуцлага тооцооч ч юм уу. Эсвэл өмгөөлөгчийн талаас манай байгууллагт ямар одоо зүйлүүд одоо гомдлууд бас ирдэг вэ гэх юм ээ. Хин нэгний буруутай өмгөөлснийхөө төлөө те буцаад баримтлагдах, шоронд хоригдох. За эсвэл бол арга одоо нөгөө юу гэдгийг буруутай этгээдийн арга эрхтний зүгээс дарамт шахалтанд өртөх, занлахыг өртөх тохиолдлууд ирдэг. Ялангуяа гэр бүлийн хүчирхийллийн хэргийг өмгөөлж байгаа өмгөөлөгчдөд мөн хүчингийн хэргийг өмгөөлж байгаа өмгөөлөгчдөд бол маш их дарамт шахалт бол ирдэг. За энэ дарамт шахалт нь бүр одоо түрүүний хэлжсэн шашных шиг ч юм уу те зан үйлүүд одоо будаа тариа шороо цацгаас элс шороо цацгаас ахгуулаад бүр сүүлийн үед бол нөгөө бүүгийн мөргөл нухар сүсгээс ахгуулаа бүүгийн зан үйл тийм ээ одоо юу гэдэг хоньны толгой цустай толгой тавин ч гэдэг юм уу гих мэтэр ингээд маш одоо энгийнээс бүр аимшигын юм занал хийсэн хэрэгүүд хүртэл ингээд гарч байгаа. Тэгэхээр бидний зүгээс бол нийгэмд одоо яг өмгөөлөгч мэрэгжлийг таниулах. Тэгээ өмгөөлөгч өөрөө хүний эрхийн хамгаалагч юм а бусдыг өмгөөлснөхийн төлөө хин нэгэн хүн шоронд хоригддггүй. Тийм ээ? Ямар нэгэн
занл хийл дүртдэггүй байх тэр одоо эрх зүйн орчныг хэрхэн бүрдүүлэх вэ гэдгийг болоод бид нар бас энэ юугаараа бас хөндөж тавих зүйтэй юмаа гэж бол үзэж байна. Тэгэхээр хонон та хариулах уу? Ер нь сая хэд хэдэн санаанууд алтан таяа даргын ярианд их сонин бид нар заавал хариулах хэрэгтэй юм шиг санагдаад байна л дээ. Нэгдүгüүрт нь бол тэр өмгөөлөгчийн одоо тэр халдшгүй байдал одоо хүний эрхийн хамгаалагч байсныхаа төлөө аюул заналд учирч болцсошгүй тийм эрсдлүүд бол байдаг гэж байна. Яг энэ нөхцөл байдал манай Монголд хэр байдаг вэ? За хамгийн том хүний эрхийн хамгаалагчийн одоо төлөөлөл бол өмгөөлөгчд байдаг. За тэгэхээр өмгөөлөгчд бол гал руу орж идэг. Өмгөөлсөн хэргийнхаа төлөө нийгэмд ад үзэгдэж идэг. Одоо жишээлбэл нөгөө гэмт этгээдийг өмгөөлж байгаа өмгөөлөгчийг бол нийгмийн зүгээстэй жичлэх чи гин буруутай хүнийг мэдсэрэж өмгөөллөө гэдэг байдлаар ханддаг. За амь насанд нь аюул занал хил ирдэг. За тэгээд энэ маань эргээд яах вэ гэвэл ганц өмгөөлөгч биш те. Өмгөөлөгчийн ар гэрийн асуудал, ар гертэн занал хэлэх юм тохиолдол байдаг. Тэгэхээр өмгөөлөгчийн энэ үйл ажиллагаа өөрөө хуулиар хамгаалагдах ёстой. Одоо өнөөдрийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар хууль эрх зүйн тухай хуулиар бол энэ хамгаалалт хүсэх энэ боломж нь бол байгаа. Өөрөлд цагдаагийн байгууллагт хүсэлт өргөдлөө гаргаад хамгаалалт авах энэ боломж бол одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль эрх зүйн хуульд бол энэ заагдсан ийм одоо баталгаа бол байгаа. За энийгээ бол авах боломжтой гэж харж байгаа. За саяны энэ кино мэдээж хэрэг энэ өмгөөлөгчийн ёс зүйтэй холбоотой асуудал нэлээд яригдсан учраас энэ дээрээс бол би бас дахиж хэд хэдэн зүйлийг хэлье гэж бодож байгаа юм л да. Тэгэхээр үндсэндээ бол төлбөрийн чадваргүй иргэдийг өмгөөлдөг өмгөөлөгчдийн тухай буюу улсын өмгөөлөгчийн тухай энэ кино бол нэлээд ярьлаа. Гэхдээ улсын өмгөөлөгчдийн одоо мэргэжлийн үйл ажиллагааг харуулж байгаа болохоос бусдаараа бол яг цэвэр өмгөөлөгчийн нөгөө нэг сэтгэлдээ одоо энэ зовнил одоо тэр хэргийнхаа төлөө өөрчлөлөгчийн төлөө ямар их зүтгэл гаргаж ямар их цаг хугацаа зарцуулж байгаа. Түрүүн кинонд их нарийн деталуудыг харуулж илээ л да. Өөрөлдвөл оройны 12 цаг 11 цаг өнгөрцөн байхаа те орой 12 хүртэл шөнө хүртэл ингээд ажиллаа хийдэг. Тухайн өөрчлөлөгчийнхаа эрхийг хамгаалахын төлөө ямар нотлох баримт зүйл юу ээж болох үгээ толгоогоо байнга ажилуулдаг талаар ярьж байгаа. За тэгээд энэ ёс зүйтэй холбоотой энэ хуулиар зөвшөөрсөн бүх нотлох баримтыг цуглуулахыг дөрөв ярьж энд сая кинон дээрээс бол нэг ч одоо өмгөөлөгч бол би чамайг ялаас сулна, ялаас чөлөөлнө гэдэг амлалт бол өгөөгүй. Тэгэхээр өмгөөлөгч нь бол амлалт өгж болохгүй үр дүнгийн талаар тий. Энэ дээр бол ямар асуудал ярьсан бэ гэхээр би байж болох бүх нотлох баримтаар таны гин бурууг тогтоолохын төлөө хичээж ажиллана гэж байгаа байхгүй. Тэгэхээр нотлох баримт цуглуулах. Өөрөөр хэлбэл нотлох баримтаар тухайн хүний гин буруугүйг нь одоо нотлох тэр ажиллагааг бол хийнэ гэж байгаа. Тэгэхээр үндсэн ажил нь бол одоо энэ байгаад зүгээр ярих биш нотлох баримтаар тэр гин буруугийн асуудлыг нь бол нотолж харуулах хэрэгтэй. Ийм асуудал байна. За тэгээд ямар ч аюул занал хэлсэн бол өнөөдөр тууштай явах хэрэгтэй. Гэмт итгээд гэдэг утгаар нь биш. Тухайн хүн төлбөрийн чадваргүйгээсээ болоод эрхэн одоо эрх зүйн байдал нь улам дордох магадлал байна. Тэгэхээр эрх зүйн байдлыг дордуулахын төлөө би тэнд ажиллаж байгаа гэдэг байдлаар. Тэгээд түрүүн бас кинон дээрс харагдсан тийм. Тэр бол таныг би 100% одоо гин буруугүй гэж үзэхгүй. Та хэрвээ би таны ийм үйлдэлүүдийг чинь нотолж чадах юм бол таны ялыг ийм бууруулах боломж байна гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо юу гэдгийг шууд автоматар абсолют те та буруугүй гэж хандлага биш. Тухайн ийм буруутай үйлдлийн талаар бол тодорхой мэдлэгтэй мэдээлэлтэй байгаа учраас за таны энэ нотлох баримт би хангалттай зөвлөж чадах юм бол таны энэ ялыг хэмжээг багасгах юм боломж байна гэдэг асуудал ярьж байгаа юм. Тэгэхээр эн чинь өөрийн хэлж нөхөр бас шууд одоо те харанхуй хаацаалах биш. Тэнд бол тодорхой хэмжээний бас та таны үйлдэл чинь энэ аюулын одоо аюултай нөхцлүүдийг бий болгосон байна. Бусдын эрхчлэлд халдсан байна гэдэг энэ юуг нь бас ойлгуулж байгаа байхгүй. Өөрөлд тухайн хүнийг соён гэгэрүүлэх ажлыг бас өмгөөлөгч хийж ийн гэдгийг харуулж байгаа байхгүй. Тэгэхээр аюулгүй өргөн хүрээтэй ажил хийж байгаа. Эрхийг хамгаална. Дээрээс нь тухайн хүнийг соён гэгэрүүлж байна. Дээрээс нь сэтгэл зүйн хувьд бол ерөөсөө өөрчлөлөгчтэйгээ нэг одоо байдалд ордог байхгүй. Одоо түрүүн харж байсан те бид нэр өмгөөлөгч хүн ямар их баярлж байна. Өөрчлөлж байгаа хүн ялан хөнгөрөх юм аа эсвэл одоо ялаас чөлөөлгөж байгаа тохиолдолд амар их баярлж байгаа байхгүй. Маш айгүй нандин ийм одоо
ойрхон тийм харилцаа бий болдог тийм. Тэгэхээр тухайн хүн ял ах юм бол яа. Дөрөв бас кинонд гарч ирсэн дээ. Хэрвээ би хамгаалж чадаагүй бол нуруунд дээрээ би юм шивүүлдэг. Тэгэхээр яг тэр хүн бол өөрийнхөө нөгөө одоо ажил мэрэгжилтэй те ямар үнэмшилтэй байгаа гэдэг имийг бол бас харуулж байна л да. Тэгээд чи хам дээрээ ингээд гин буруугүй гэдэг энэ тогтоолыг ингээд бүгдийг ингээд хам дээрээ ингээд хадж байна те. Тэгэхээр энэ бол тэр хүн бол яг мэрэгжилтэй ямар үнэнч байгаа. Хэдийгээр залуу хуульчид байгаа байхгүй залуу өнгөч. Өнгөч болоод удаагүй байгаа ч гэсэндээ энэний төлөө хүний эрхийн төлөө ингээд тогтмол ажиллаж ин ямар их буян бэ гэдгийг харуулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол айгүй том одоо ёс зүйн хувьд ч тэр мэрэгжлийн ур чадварын хувьд тэр бол энэ өмгөөлөгчийн ажлын онцлогийг харууллаа. Тэгээд энэ цар хүрээг нь харуулж байгаа. Ямар өргөн хүрээнд өмгөөлөгч ажилт юм бэ гэдэг. Тэр Тревисийн бас тэр хэсэг надад бол үнэхээр ингэ би бол бас яаж ч сэтгүүлч бол айгүй огчжсэн. Шагнал авч явахдаа жил гаруухан хугацаанд дээрээс нь тэгээд 120-аас 130 үйлчлүүлэгчтэй байдаг гэж байгаа шүү дээ. Энэ Жорж Можид бол жилдээ бол 15 мянган ийм улсын өмгөөлөгч гэж яриад ах шиг нийтийн нийгмийн иргэний гэдэг янз бүрээр манай орчуулж ярьсан байна. Тэгээд тэр сайхан шагналыг хүлээж авч явахдаа баярлаж огшож би бол айгүй өөр юм хэлэх байхтаа л гэж хүлээж ингууд шагналаа авч явахдаа би маш их шаналж байна. Дөнгөж сайхан миний нэг үйлчлүүлэгч ингээд ял аваа шоронд орцсон ингээд шагнал авч явахд хүртэл тэр хүний шаналсан сэтгэл илэг нь эмтэрч ийнэ гэж бодохоор миний Монголын өмгөөлөгчид тийм сэтгэлээр ажилдаа ханддаг болов. Их тамир таваас өмгөөлөгчээр олон жил ажилласан эмэгтэй өмгөөлөгч хүн. За тэгэхээр мэдээж нөгөө нэг өвхрийн ивэр дарах мянган өвхрийн ивэр даргна гэдэг шиг одоо манай савчтан бүгдээрээ жинхэнэ өмгөөлөгч, хуульчийн ёс зүй, мэрэгжлийн ёс зүй, хим химжээ. За тэр ажилдаа хариуцлагатай чин сэтгэлээс үнчээр ханддаг бүгд ярьлаа. Тэгэхээр одоо манай улсад ч бас өмгөөлөгчд маань энэ чин сэтгэлээсээ үйлчлүүлж байгаа төлөө цаг наргүй нойр хоолой асаад асуудлын нааштайгаар шийдвэрлэхийн төлөө ажиллаж байгаа маш олон байгаа гэдгийг бол үгүйсэхгүй. Гэхдээ бас тэр дотор одоо энэ хуульчийн мэрэгжлийн нэр хүндийг унагсан, өмгөөлөгчийн нэр хүндийг унагсан хүмүүс бас байна. Энийг одоо огт байхгүй гэж бол хэлэхгүй. Бид нар хүний эрхийн комисс одоо энд хаалсан кейс байсан харин тий хүний эрх Монгол Улс хүний эрхчлөөний байдлаар 15 дахь хэлтгэлтэй хууль зүйн төсөл авах эрхийн эрхчлэлтийн талаар бүтэн одоо ийм томоог хэмжээний судалгаа хийгээд улсыг бодлого шийдвэр гаргахаар өргүүлсэн юм аа. Тэгэхээр энд бол бүхэл одоо кейс тохиолдлууд байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр үйлчлүүлэгчийн эрхчлэгийг хамгаалахын тулд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад өмгөөлөгчд маань хэрхэн ажиллаж байгаа вэ? Болж байгаа болохгүй бүхэл зүйлийг оруулж байгаа. Тэгэхээр одоо ялангуяа энэ өмгөөлөгчийн нэрийг бариад одоо иргэдийг залилдаг, хууль зүйн тусцаа үзүүлэх нэрээр одоо хуурдаг маш өндөр хэмжээний хөлс мөнгө нэгсэн хэрнээ тэр авсан хөлс мөнгөд тохирох одоо тодорхой ажил үйлчлэгийг одоо хүргэхгүй байгаа маш олон асуудлууд байгаа. Одоо жишээлбэл манай судалгаанд гарсан баг манай судалгаач 700-аад цагдаа өргөгчийг хамруулсан томоохон судалгаа хийсэн. Дээдлэх нь одоо өмгөөлөгчд маань ерөөсөө гэрээ байгуулж аваад тэгэл ар гэрээсээ ч юм уу мэдээ цагдаа өргөгч өгөөрөө тэр бүр бас өмгөөлөгч сонгож авах хэрэгтэй шүү дээ. Тэгээд ар гэрээхэндээ нь уулзаад урьдчилгааны мөнгө төгрөг аваад одоо алга болчлоо ирэхгүй байна. Бараг 8 сар цагдаа өргөх хугацаанд өмгөөлөгчд 2 удаа өмгөөлөгч байгаа царайг 2 удаа харсан. Би бол огт одоо ганцаарчлан уулзж байгааг өдөр гэсэн юм ярьцлагыг хүртэл өгсөн байдаг. Тэгэхээр энэ өмгөөлөгчд маань өөрсдөө энэ кинонд гардаг ёс зүйтэй, мэрэгжлийн хариуцлага ухамсарлаад одоо ингэж ажиллах юм бол одоо хэл сэрэгт хүн ял шийдгүүлэхгүй, хэл сэргээр хүн хоригдохгүй, хүн бүр хууль шүүхийн өмнө тэгшэрхтэй байхын эрх маань хангагдах ёстой гэж одоо харж байгаа. Тэгэхээр өмгөөлөгчдийн маань одоо сүүлийн үед бол бас айгүй ноцтой гомдлууд ирж байгаа. Өмгөөлөгчийн холбоо руу ч явуулж байна, хуульчтай холбоо руу хүн даргын нэр дээр одоо аяглал ингэж явуулж байна. Одоо сүүлдээ өмгөөлөгчд маань өнөө үйлчилгээгээ бүр үзүүлэх байгаа учраас нөгөө үйлчлүүлэгч маань өмгөөлөгчөөс татгалзах эрх нь бол нээлттэй. За тэгэхээр өмгөөлөгчөөс татгалзахаар одоо үйлчилгээ үзүүлэг гэнэ мөнгөний хөлс мөнгөний өгдөггүй. Одоо
саатуулах байранд байж хат нэрж зодсон тохиолдол хүртэл одоо кейсээр гарч байгаа. Дээр нь өмгөөлөгчд маань хоёр талд ажилладаг. Одоо холбогдоо шалгаж байгаа хүний талд болоод хохирчийн талд ажилладаг. Тэрнээсээ болоод одоо хохирсон гэдэг асуудлаар ч хүртэл манад бас өгөргөл гомдол ирсэн байна. Дээр нь одоо өмгөөлөгчдийг бас ажлаа энэ хэвээ явуулахад яг энэ хуулийн албан байгууллага прокурор шүүхийн зүгээс бас тодорхой хэмжээгээр саатвчруулж байгаа ийм тохиолдол бас ирж байгаа. Одоо хамгийн сүүл Баян аймгийн прокурорын газраас өмгөөлөгчийг үйлчлүүлэгчтэйгээ уулзах гээд очиход уулзуулахгүй чиглэлийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагад өгсөн байсан. Тэгээд энэ талаар бид нар мэдээж холбогд харилцаанууд хийгээд нөгөө шийдвэр гүйцэтгэлийнх нь очихоор өмгөөлөгчтэй хүний өмгөөлөгч нэрсэн байна. Уулзуулах яах вэ? Прокурор руу ярьсан тохиол. Тэгээд прокурор битгий уулзуулаарай гэсэн учраас таны үйлчлүүлэгч уулзах боломжгүй гэдэг. Одоо жишээл энэ бол хамгийн сүүлийн кейсүүд байна. Тэгээ хүнийхээ комиссаас бол энэ хүний одоо хууль зүйн тусалцаа авах эрхийг зөрчсөн өмгөөлүүлэх эрхийг зөрчсөн ийм том зөрчил байгаа учраас заавчлаар үргэлжлүүлээ хоёлаа энэ их чухал хэсэг хоёлаа ихэлсэн учраас сошиал суугчийн хамгийн ихний үзэгчийн асуултыг бүгдээр авж гин бат цэцэг та асуултынхаа хариултыг сонсороо. Төлбөрийн чадваргүй хүмүүсийг өмгөөлдөг өмгөөлөгч нар жаахан сэтгэлгүй юм шиг санагддаг. Улсын биш өөр хуулийн байгууллагуудад төлбөрийн чадваргүй хүмүүст үйлчилдэг өмгөөлөгч нар байдгүй гэсэн байна. За энэ бол яг л бидний ярилцлагантай их л анхааралтай сонсож байгаа энэ үзэгчийн асуултыг явуулсан юм шиг байна. Энэ дээр та бүхэн өөрөөсийнхөө байр сумаас хариулах. За Хүний өргөнхийлөгч. За юуны бид нар нөгөө одоо үн төлбөргүй хууль зүйн тусалцааны тухай ярьж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл улсын өмгөөлөгчийн асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр улсын өмгөөлөгчтэй холбоотой гомдол бол харьцангуй гайгүй. Нэг тэгвэл нөгөө улсын өмгөөлөгч гэдэг бол тэнцээ нөгөө нэг одоо бүтэн цагаар буюу одоо хууль зүйн тусалцааны төвд үндсэн одоо цалин авч ажиллаж байгаа хүн учраас тэнд бол уус үндсэн чиг үүргэн байдаг. Тийм болохоор бол тэндээс бол одоо юу гэдгийг бултах боломж байхгүй. Өөрөлд өөрчлөлтөчтэй гэрээ байгуулдаг гэсэн үг. Өөрөлд томилогддог. Тэр эрхийг хамгаалахад угаасаа үндсэн чиг үүргэн чиглэгддэг ийм одоо институт. Тэгэхээр улсын өмгөөлөгчийн тогтолцоо Монгол улсад бол 2006 оноос хойш ер нь бол бий болж эхэлсэн. 2006 онд бол засгийн газрын тогтоол гарч үндэсний хэмжээний хөтөлбөр батлагдсан. Өөрөөр хэлбэл төлбөрийн чадваргүй яллагдагч сэжигтэнд хууль зүйн тусалцааг үн төлбөргүй үзүүлэх тухай. Тэгээд энэ хөтөлбөрийн хүрээнд бол улсын хэмжээнд хууль зүйн тусалцааны төвүүд байгуулагдаад улсын өмгөөлөгч нар бол тэнд анх ажиллаж эхэлсэн. За 2013 онд бол энд бол хууль бүр гарсан. Өөрөөр хэлбэл хуулиар энэ нь бол бүр баталгаажсан. Улсаас санхүүжилт авдаг ийм одоо бүтэц тийм бий болсон ийм одоо түүхтэй. За өнөөдөр бол хууль зүйн тусалцааны төвүүд бол үйл ажиллагаа хэвэн явуулж байгаа. Тийшээ хандсан хэн бүрт бол хууль зүйн тусалцааг цаг алдалгүй үзүүлдэг гэж ойлгодог. Хууль зүйн тусалцаанд хууль зүйн тусалцааны төвд ажилладаг улсын өмгөөлөгчтэй холбоотой гомдол бол одоо хуульчтай холбооны мэргэжлийн хариуцлагын оронд ирсэн гэж би бол дуулаагүй. Тэгэхээр одоо хуульчтай холбооны мэргэжлийн хариуцлаганд ирж байгаа гомдлууд одоо дөрөв их тамир даргын хэлж байгаа бол одоо өмгөөлөгчтэй одоо нийтлэг түгээмэл гардаг одоо дутагдал алдаанууд зөрчлүүд байна л да. Тэгэхээр яг нөгөө улсын өмгөөлөгчтэй холбоотой бол ийм зөрчил алдаа бол одоохондоо мэдэгдсэн юм бол байхгүй байгаа. Яг төлбөртэй авдаг төлбөртэй өмгөөлийн үйлчлэгээ үзүүлдэг өмгөөлөгчийн хувьд бол нөгөө гэрээ байгуулдаг. Хууль зүйн тусалцаа үзүүлэх гэрээ байгуулад тэгээд тэр гэрээний үүргээ зөрчих юм одоо явдлууд бол гардаг. Тэрийг бол үгүйсэхгүй. Тэгээд энэ хэрвээ гэрээний үүргээ зөрчсөн өмгөөлөгчийн одоо мэргэжлийн дүрмээ зөрчсөн, ёс зүйгээ зөрчсөн бол хуульчтай холбооны мэргэжлийн хариуцлагын оронд хандаад тухайн өмгөөлөгчд бол арга хэмжээ авах, хариуцлага тооцоолох юм боломж нь бол байгаа. Нээлттэй байгаа. Яг зөвөр яг одоогийн байдлаар бол энэ төлбөрийн чадваргүй хууль зүйн тусалцаа үзүүлэх хууль маань бол яаж юугаар хязгаарлагдж байгааг бол сэжигтэн ялдагдчих гэж байгаа. Тэгэхээр нөгөө гэмт хэргийн гэрч хохирогчийг хамгаалах асуудал яригдж байгаа. Дээрээс нь иргэн захиргааны хэргийн төлбөрийн чадваргүй иргэдийг яаж бид нар хамгаалах юм бэ? Тэдэрт өмгөөлийн тусалцаа яаж үзүүлэх юм бэ гэдэг асуудлыг бол хуульч эрх зүйн байдлын тохиолдол одоогоор зохицуулсан байна. Гэхдээ энэ маань бол яг үндсэндээ энэ бүхэл бүтэн тогтолцоогоо харах юм бол төлбөрийн чадваргүй хууль зүйн тусалцаа, төлбөрийн одоо төлбөртэй хууль зүйн тусалцаа гэсэн хоёр ингэж ангилж болохоор байгаа. Тэгэхээр төлбөрийн чадваргүй хууль зүйн тусалцааг бол төр хангах үүрэгтэй. Өөрөлд улсын өмгөөлөгчээр тий. Тэгэхээр бол бид нар бол байцаагчийн хувьд бол гомдол сандал бага ирдэг. Тийм, тэнд бол ер нь баг ирсэн тохиолдолд надад бол одоогоор мэдгдсэн зүйл бол байхгүй байгаа.
Баггүй. Одоо сая улсын өмгөөлөгчтэй хувьд нэг ийм тогтолцоо байгаа шүү дээ. Хуульчтай холбоонд хуульчны бүгдээр ингээ харьяалагдаж байна. А хууль зүйн дотоод хэргийн яамны дэргэд хууль зүйн тусламжны төв ажиллаж байгаа. Одоо жишээлбэл манад төлбөрийн чадваргүй иргэд үйлчлэгээ үзүүлж байгаа улсын өмгөөлөгчтэй холбоотой үйл ажиллагаатай холбоотой гомдол ирээд одоо орон нутагт ялангуяа орон нут 21 аймагт 2 сум тийм. Тэгэхээр яадаг вэхээр нөгөө цагдаагийн байгууллагын албан агчид маань ажлаа хөнгөвчлөхийн тулд төлбөрийн чадваргүй үйлчлэгээ улсын өмгөөлөгчид дуудаж байцаалтандаа суулгадаг. Тохиолдол бид нар одоо нөгөө хууль зүйн тусламжны төвийн даргачууд асуудлыг тавиад бас шийдүүлж ирсэн. Орон нутагт гарч ирсэн. Өөрөөр хэлбэл одоо нөгөө найз хамгаалалтанд арилгаддаг шиг ажлаа явуулахын тулд байцаалтанд суугаагүй улсын өмгөөлөгчөөр байцаалтанд суулгасан байдлаар одоо гарын үсэг суулж авсан тохиолдлууд бид нар гаргаж ирсэн л да. Тэгэхээр бүгдийг гэж бол би хэлээгүй. Гэхдээ улсын өмгөөлөгчтэй холбоотой ялангуяа улсаас цалин аваад ажиллаж байгаа энэ өмгөөлөгч нар одоо өөрөөр хэлбэл мэргэжлийн үйл ажиллагаагаа явуулахдаа төлбөртэй үйлчлэгээ үзүүлж байгаа өмгөөлөгчдөөс одоо дутуу сэтгэл санаанд нь одоо хүрэхгүй чанаргүй одоо яг энэ бас нэг үзүүлж байна үзэгч яг бас асуусан байна тий. Нэлээдгүй ирдэг шүү. Тэрийг амьдрал дээр бол яг үнэнд бол байгаа юм байна тий. Тэр бол иргэдийн сэтгэл ханамжийн асуудал шүү дээ. Улсын гэхээр магадгүй энэ мөнгө өгөөгүй улсаас өгч байгаа юм болохоор надад арай бага дутуу уулзсан үзүүлж магадгүй гэдэг хувь хүний хандлага бас байж болно гэж. Энэ дээр нэг юм хэлэхэд сая тэр одоо сайхан сэтгэлгүй байна уу гэдэг. За энд нэг бас хүчин зүйл байгаа. За манай энэ улсын өмгөөлөгч нийт бол нэг 52 л өмгөөлөгч байгаа. Манай Монгол улсад нийтдээ 21 аймагт байна, зарим суманд 2 байна аймагт. За ингээ Улаанбаатарын дүүрэгт. За ингээ энэ хүмүүс дээр судалгаа хийгээд үзэхээр за манай нэг өмгөөлөгч, улсын өмгөөлөгч уйлралт нэг дээд доодох нь 25-аас 50 хэрэг л хоногдож байгаа. Уйлралт. Тэгэхээр жилээр бодохоор 100-аас 200 хэрэг одоо нэг өмгөөлөгч төр байгаа. За ийм учраас энэ бол саяны канон дээр гарсан 150 орчим л болоод шүү дээ. Тэгэхээр ер нь адилхан л ийм ачаалттай. За ингээ манай өмгөөлөгч бол одоо сардаа нэг 700 мянган төгрөгийн л одоо яг цалин авж байгаа шүү дээ. За ингээд энэ саяны олон үйлчлэгчтэй ингээ хувааж үзсэн байдаг. Тэгэхэд одоо нэг өдөрт доор хайжил одоо 4-өөс 7 хуралдлаа орохгүй бол нөгөөч нь амжидгүй. За тэгэхээр бас нэг энэ их ачаалал байдаг учраас одоо бас зарим тохиолдолд нөгөө зарим хүмүүстэй хүрэлцэхгүй байх ийм асуудал бол гардаг тал байдаг бах. Энийг бол бас манай иргэд зөвөр ойлгож бас байх хэрэгтэй юм. Тэр зарим хуралчин зэрэг тавигдсан, давхцсан, завсаргүй тавигдсан ерөөсөө тэгээ ийм бас хүндрэл байна. Тийм учраас бас төр засаг бол одоо сая канон дээр гарлаа. Үнэхээр энэ улсын өмгөөлөгчөөгөө бас тэр засгийн газрын гишүүн ирээл сая баяр хүргээд энэ бас хүний сайхан урам сэтгэл шүү дээ. Энийг бас тэр засаг олж хараад ингээд одоо үнэлэмж тийм ээ хөшөөрөг байна бас өмгөөлөгчний тэгсэн билүү үгүй илүү одоо өдөр төхөмөл ингээд гүйж байдаг. За энэ бас сая канонаас ч гэсэн сургамжтай л харагдчихлаа юм л да. Тэгээ ийм зүйл бас байна. Юу асуултсан байсан үзэгчээс асуулт ирсэн байсан. Бусад энгийн иргэд одоо төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн тусалцаа үзүүлэх механизм байгаа юм уу гэдэг. Тэгэхээр энэ дээр бол хуульчдын холбоо бол үзүүлдэг. Өөрөөр хэлбэл эрүүгийн хэрэгт холбогдсон эрүүгийн иргэн хохирогч гэрчид үн төлбөргүй хууль зүйн тусалцааг бол хуульчдын холбоонд хандаад авах боломжтой. Мөн дээрэс нь иргэн захиргааны хэргийн төлбөрийн чадваргүй оролцогч байх юм бол хуульчдын холбоонд хандаад хуульчдын холбооноос бол өмгөөлөгч томилж өгдөг. Ийм одоо механизм бол үйлчилж байгаа. Одоо өнөөдрийн хүчин төгөл дээр одоо үйлчилж байгаа хуулиар. Тэгэхээр иргэд маань ийшээ хандах боломжтой өөрөлд хуульчдын холбоонд хандаад ерөө төлбөрийн чадваргүй гэх юм бол бидэрт хандаад өмгөөлөгч томилуулахын боломж бол байгаа гэдгийг бас энд хэлье. За чанартай холбоотой бол яг механизм байгаа мөртлөө чанар хүртээмжийн хувьд ямар вэ гэдэг алтан туяа дараагаас танд бас нэг үзэгч асуусан байсан. Танд энэ дээр хэлэх яг нь ер нь бол түрүүн их тамир хэлжсэнтэй адилхан манай байгууллага дээр ч гэсэн бас яг энэ санал хүсэл гомдлууд бол ирдэг. Миний хувьд бас энийг тодорхой хэмжээний нөгөө өмгөөлөгчийн сургалтын чанар хүртээмжтэй холбож бас ярьдаг. Тухайлх юм бол Amnesty International байгууллагыг одоо иргэдийн шүүхтэй холбоотой ялангуяа сүүлийн 2 жил бол газар дахин хот дахин төлөвлөлттэй холбоотойгоор энэ газар чөлөөлөх асуудлаар ажиллаж байгааг бол мэднэ. Тэр яг энэтэй холбоотой ингээд асуудлаар гомдол гаргаад явж байгаа иргэдийн ихэнх нь нөгөө нэг одоо өмгөөлөгч нь иргэдийн шүүхийн талаарх нарийн тодорхой ойлголт одоо байхгүйгээс одоо өөрийн бүрэн дүүрэн төлөөлж өөрийн одоо зөв бус харьцаанд
өртсөн тийм ээ. Гутаанд оромжлогдсон эсвэл иргэдийн шүүгдсэн гэдгийг нь бол цаашдаа шүүхтэр гаргаж ирэх, хэлэх энэ чиглэлээр бол бас дутуу өмгөөлж гэсэн гомлууд бол ирдэг. За бас газар чөлөөлтөй холбоотой хүний тий орон байртай байх эрхийг ойлгохгүйгээсээ одоо шүүхтэр төлөөлөхдөө бас эрхийг одоо гүйцэд одоо хамгаалж чадахгүй байх, одоо юу гэдгийг бодтоор тийм ээ зөвлөлдөх, оролцох энэ эрхүүдийн одоо бас бүрэн гүйцэд мэдгүйгээсээ бас хамгаалж төлөөлж чадахгүй байгаа талаар гомдол ирж бид нарыг одоо бас тодорхой хэмжээний стратегийн өмгөөл үзүүлэх, өмгөөлөгчөөр хангах ийм зүйлүүд бол гардаг. Тэгэхээр яг Монголын Amnesty International байгууллагын хувьд бол одоо юу гэдгийг өмгөөллийн одоо үйлчлэгээ үзүүлдэг байгууллага ш бид нар тэр тохиолдолд бас яг юм хуульчтай холбоонд хандах, тэдний нөгөө пробоно өмгөөл хийж байгаа өмгөөлөгчд нарт хандах, за мэдээж одоо иргэдийн шүүхийн чиглэлээр хин өмгөөлөгч орж исэн туршлагатай эсвэл манай сургалтанд ч юм уу сууж исэн бэлээ, тэ хүний эрхийн үндэсний комиссийн сургалтанд сууж исэн бэлээ, тэр хүмүүс рүүгээ явуулах ч гэдэг юм одоо ийм бас альбан бус зохицуултуудыг хийх хэрэгцээ олон шаардлага гараад байгаа. Тэгэхээр бидний хувьд бол яг одоо энэ өмгөөлөгчдийн хуульчдын сургалтанд одоо иргэдийн шүүхтэй холбоотой ч гэдэг юм саяных шиг одоо энэ олон улсын гэрээ конвенцийг ойлгох, олон улсын одоо хэм хэмжээний талаарх энэ ойлголтыг олгосон юм сургалтыг тогтмол тэгээд зайлшгүй хийж явах хэвээр ийм одоо зохицуултыг бас бий болгохгүйгээр бид нар нөгөө чанарын тухай ярих бас өөрөө боломжгүй. Дээрээс нь бас түрүүн бас хэлжсэн хөдөө нутагт байгаа өмгөөлөгчдийн тоо өөрөө хэдхэн өмгөөлөгч байгаад байгаа учраас одоо хоёр талд тийм үү хохирогчийг ч өмгөөлөд тий нөгөө талд хэрэгтнийг ч ингээд өмгөөлөхөөсөөр аргагүй өөр одоо хүн байхгүй ч гэх юм ийм асуудал хүргээд байгаа нь буцаад яг энэ өмгөөлийн эрх зүйн төлцөө авах чанарыг бол үнэхээр эрс мутгаж байгаа юм одоо тогтолцооны шинжтэй асуудлууд бас байна. Би бас дээр нэмж хэлэх зүйтэй байх гэж бодож байна. Яг тэгэхээр хуульчдын нөгөө үргэлжилсэн буюу давтан сургалтыг хуульчтай холбоо хариуцдаг. Тэгээд өнөөдөр хуульч буюу өмгөөлөгч жилд 4 кредит цагийн сургалтанд одоо хамрагдах хэрэгтэй. Өөрөлдөл энэ аюугаар академик цагаар бол 32 цагийн сургалтанд хамрагддаг гэсэн. 4 өдөр одоо сургалтанд сууж өөрсдийн мэдлэг ур чадвараа дээшлүүлдэг. Тэгэхээр бол жил болгон өмгөөлөгч сургалтанд хамрагддаг. За 2018 оны 12 сараас эхлээд бид нэр заавал үзэх хичээлийнх нь одоо тоонд нь бол хүний эрх гэдэг хичээлийг бол оруулж өгч байгаа. Тэгэхээр бол бид нэр тэр нөхцөл боломжийг бол зохицуултыг бий болгож байгаа гэж харж байгаа. Тэгээд энэ дээр бол Хүний эрхийн үндэсний комисс одоо Amnesty International байгууллагатай хамтраад контентыг боловсруулах, магадлалын итгэмжлэх асуудал хийгдэж явж байгаа. Тэгэхээр энэ асуудал төр бол би тодорхой хэмжээний бол ахиц гарсан гэж харж байгаа. За дээрэс нь Монгол улсын бас нэг онцлог байдаг. Түрүүн чанартай холбоотой ярьсан учраас ярьж л да. Тэгэхээр нөгөө өмгөөлөгчийн тоо орон нутагт бол их цөөхөн байдаг. Гэхдээ энэ хууль хэрэгцсэн байдлын тухай хууль батлагдаад хуульчдын холбоо байгуулснаас бий болсноос хойш бол орон нутагт өмгөөлөгчдийн тоо бол өссөн гэж харж байгаа. За тэгээд Монголын нэг онцлог байна шүү дээ. Хүн ам цөөтэй өөрөлдөө суурин газар одоо ялангуяа орон нутагт бол нөгөө хүн ам цөөтэй учраас хүн болон нөгөө баг одоо хуульчид ялангуяа бие бинийгаа мэддэг, таньдаг. Тэгээд ихэнх тохиолдолд бол иргэд юу гэж харддаг вэ гэхээр нөгөө нэг таньдаг учраас бид нар чинь хүн юм чинь мэдлэн үст бие биентэйгээ. Тэгэхээр нөгөө иргэд маань буруугаар ойлгодог, харддаг. Энэ энтэй мэдлж जैन энэ нэг таньдгийн байна. За энэ нэрдэг бол хоорондоо хуйлдсан байх гэсэн ийм байдлаар харддаг байхгүй. Тэгэхээр бол энэ дээр өмгөөлөгчийн мэрэгжлийн одоо дүрм гэж байгаа, ёс зүй гэж байгаа. Тэгэхээр тэрийг бол баримтлан хэдийгээр бид нар одоо бие биентэйгээ мэдлсэн одоо найз нөхөд гэсэндээ яг түрүүний дээр кинонд гардаг шиг те би өөрийнхөө өөрчлөлөгчийн эрх ашигыг эрхчлөөг нин тэргүүн тавина, өөрийнхөө бие ажлыг ном журмынхан дагуу зөв зохистой цаг хугацаанд нь хийнэ гэсэн ийм одоо итгэл үнэмшилтэй би бол ажилтдаг гэж харж байгаа. Тэгээд мэдээж хэрэг ганц нэг мерсер тийм одоо тохиолдлууд байхыг үгүйсэхгүй аль ч нийгэмд байдаг. Энэ бол хэвийн үзэгдэл. Тэгэхдээ тэрийг багасгахын төлөө бол бид нэр бол хийж байгаа. Тэгээ манай өмгөөлөгч нар бол яг үүндээ түрүүн их сулан багшийн хэлдгээр бол аюул их ачаалттай ажилтдаг байхгүй. Тэгээ нөгөө ачаалттай ажилтдаг шүүх хурлуудад давхарддаг учраас зарим тохиолдолд шүүх хурлыг хойшлуулах бас юм гардаг. Тэрийг нь бол иргэд нөгөө буруугаар бас ойлгодог, буруугаар хардаг. Энэ албаар хойшлууллаа, энэ зориудаар хойшлууллаа гэсэн ийм байдлаар хардаг учраас тийм одоо сэтгэл бас яваад ах шиг байна. Тэгэхээр яг боддоор бид нэр өмгөөлөгчийн ажлыг харах юм бол сая яг өнөөдрийн кинонд гардаг шиг нар саргүй ажиллаж байна, өдөр шөнөгүй ажиллаж байна. Тэгээд өмгөөлүүлж байгаа одоо үйлчлүүлэгчийн эрх ашигын төлөө яг тууштай явдаг зөндөө одоо ихэнх өмгөөлөгч бол тэгж явдаг, тэгж ажилдаг. Манайх энэ судалгааны
судалгаа хийсэн гэсэн шүү дээ. Энийг хад их хурлд өргөн барьсан 4 зөвлөж үргэлжлүүлсэн. Тэр нэг нь одоо яг энэ улсын өмгөөлөгчдийн ачаал их байгаа учраас оронтойг нэмэгдүүлэх асуудал тавьсан. За дээр нь хууль зүйн дотоод хэргийн яамн дээр төлбөрийн чадваргүй яллагдагчид хууль зүйн туслалцаа үзүүлэх ажил одоо хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар шинжилсэн хариулга авч байгаа. Ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа юм лээ. Яг энэний нөгөө үзэл харамтлал минь яг өнөөдөр харчлаа л да. Нийт одоо өмгөөлөгчөөр үйлчлүүлсэн хэргийн 22.6 23 орчим хувь нь одоо улсын өмгөөлөгч орсон хэрэг маргаан байна гэж гарсан байл иргэдэд. Тэгэхээр энэ бол мэдээж бидний бас ярьж байгаа асуудлын гол улсын өмгөөлөгчтэй ачаал их байна. Энтэйг холбоотой бусад асуудлууд нь бас ярьж байгааг үсэхгүй л дээ. Тэгэхээр энийг бол 50 асуудлыг тавьсан. Дээр нь одоо хуулийн төслийн ажлын хэсэг байгуулалтад ажиллаж байгаа. Энэ дээр бол төлбөрийн чадваргүй яллагдагчаар зогсохгүй цаашлаад иргэний болон цагиргааны хэрэгүүд дээр төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа хэрхэн үзүүлэх вэ гэдэг асуудлыг бас одоо бас хуульчлахаар ингэж ажиллаж байгаа юм лээ. Тэгэхээр Гамбол танаас эргээд асууя. Сая Алтан туяа даргын ярианд бас нэг цохос яригдлаа тогтолцоо гэдэг. Тэгэхээр тогтолцоо руугаа бид нэр яалтчгүй систем руугаа харах цаг одоо илхэд юм болчихсон. Ер нь өнөөдрийн ярьж байгаа өмгөөлөгчийн ёс зүй, хариуцлагатай голч чанар ер нь тэгээд бас тий уулын мод урттай магадаа гэ таны өөрийн чинь хэлдгээр тогтолцоо гэдэг чинь өөрөө хүний амьдрал, хууль гэдэг чинь амьдрал гэж таваас ярьдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бид нар тогтолцоонд бас ямар одоо өөрчлөлтийг бид нар одооноос хийж явах хэрэгтэй вэ? Тогтолцоо гэдэг нь ялангуяа өмгөөлөгчийн чанар хүртээмжийн тухай асуудлууд бол ерөнхийдөө бас тогтолцоотой яадчгүй бас уягдаж ярих хэрэгтэй юм болов уу? Би бол тэгж харж байгаа. Яг том зурглаар нь харахгүй бол болохгүй. Том зурглаараа харж асуудлаа шийдэхгүй бол энэ угаасаа явахгүй. Тухайлбал одоо хошигнууд ярихад бол одоо ийм 3 хувилбар байна. Одоо та нарын саяны яриаг нь сонсоход бол эхлээд ямжсэн улсын өмгөөлөгч. Тэгээ одоо тэр паблик гэдэг байгаа манайх бол стейт гэж орчуулж яж магадгүй тэр улсыг гэдгийг авсан юм шиг байна. Тэгээд нэг улсын нэг өмгөөлөгч байгаад байна. За тэр нь зөвхөн эрүүгийн хэрэг дээр л байж. Тэр захиргаа болон иргэн бусад зөндөө болон маргаан байгаа шүү дээ. Гэр бүлийн газрын маргаан байгаа. Тэрэн дээр бол төлбөрийн чадваргүй хүнд ханддаг тогтолцоо Монголд яг байхгүй байхгүй. Тэрийг одоо бий болгох зайлшгүй шаардлага байна уу гэвэл байна гэж. А хоёрдугаар болохоор үлдсэн хэсэг нь хувийн өмгөөлөгч болно. Тухайн би бол хувийн өмгөөлөгч. Тусдаа манай одоо шударга тэмүүлгээд одоо өмгөөлийн ферм байна. Тэрийг үүсгэн бий болгоод тийч манайх ингээд ажиллана. А бид зөвхөн нийгмийн хариуцлага ухамсарлахын тулд асуудал гарвал бид нар яах вэ гэхээр тэр бидэнд хандах юм уу? Нэг бол юм тиймэрхүү хуулийн туслалцаа шаардлагатай байна гэж манай ферм үүсгэх юм бол нийгмийн хариуцлага ухамсарлахын үндсэн дээр тийм их хэрэгүүлгийг одоо юу гэдэг хандсан эсвэл бид өөрсдөө сонголтоо сонгоод хууль зүйн төлбөргүй зөвлөгөө өгөх тиймэрхүү ганц хоёр хэрэгүүд байна. Тэг. Одоо амьдрал дээр ганц хоёр хэрэгүүдээс жишээ нь иймэрхүү хэрэгүүдээс шинэ ингэж ажиллаж байна. Өөр юм байхгүй. А яагаад гэвэл хуучмууд өмгөөлийн тухай хуулиар өмгөөлөгч жилд 2-оос доошгүй хүнийг заавал үн төлбөргүй өмгөөлөх ёстой гэсэн хууль юусэн байхгүй юу? Бүх өмгөөлөгчтэй улсын гэж ялгахгүй. Тэр зохицуулт нь байхгүй болсон учраас өнөөдөр би тийшээ бүүж орох гэдэг юм байна. Яагаад гэвэл өөрийнхөө хомтоосон дуршлаг мэдлэгээ өнөөдөр би мөнгө олох гэсэн үг байхгүй. А гэхдээ энэ өөрөө тогтолцоо нь өөр байх юм бол энэ буруу гэдгийг харуулна. Тухайлбал шоронгоос над нэг хүн загтал хийсэн. Тэр загтлыг үндэстэй би судалгаа хийгээд одоо нэг ном бичиж байна. Тэрэн дээр ямар ном бичиж гэхээр тэр хүн бол ийм хандсан. Одоо шоронд ялаа идэх хүний амны хэрэгээр орж ид өмгөөлж авсан. Өмгөөлөгч нь 10 сая төгрөг нэгсэн. 10 сая төгрөг хүн тэр хүнд байгаагүй. Байгаагүй бол өмгөөлөгч нь дав залах гомдол яах вэ? Гаргаагүй. Яг мөнгө өгөх гэдэг. Нөгөө чинь мөнгө байхгүй юм чи. Мөнгө өгч чадахгүй. Тэр дав залах гомдлыг гаргаагүй. Тэр үе ямар хууль ёсон гэхээр өмгөөлөгчөд дамжуулт дав залах гомдол гаргасан хууль Монголд байлаа. Тэгэхээр нөгөө хүн чинь энэ аргаас салахын тулд яасан гэхээр өөрөө тэр өмгөөлөгчөөр дамжуулж дав залах хуулийн хяналтын шатны гомдол гаргана гэсэн хуулийг засуулахын тулд үндсэн хуулийн зэцдүүрийг хандсан. Үндсэн хуулийн зэцээс тэр хууль бол буруу хууль байсан байна гэдгийг тогтоогоод үндсэн хуулийн зөрчил бол хүний эрхийг ноцтой зөрчсөн байна гэж тэр хуулийг хүчингүй болгосон. Одоо бол өмгөөлөгчөөр дамжуулахгүйгээр өөрөө дав залах гомдол гаргаж болно. Хяналтын шатны гомдол гаргаж болно. Энэ эрхээ тэр хүн олж авсан. Олж авсан бол тэр эрхээ эдлэх гэхлээр эдүүлэх байгууллага байхгүй. Тэгэхээр энэ чинь бүх шатанд хандсан. Бүх шатанд хандаад хамгийн сүүлд яасан гэхээр үндсэн хуулийн зэц. Улсын дэч, улсын ерөнхий прокурор, хууль зүйн сайд. Тэгээ бүр хамгийн сүүлд юу гэж хэлсэн гэсэн чинь та ер нь наад асуудлаа буруутаа хууль тогтоогч юм байна. Хууль тогтоогч юм буруу зүрх хууль гаргаад байгаа юм байна. Тийм учраас та тэр улсын их хурлаа юу нөхчүүл яасан бэ? Шүүхэд өгчүүл яасан бэ гэж тэр байгууллагуудын ирсэн албан хүчийг үзэхэд тэгж тийм чиглэл өгсөн байна. Тэр чиглийн нөгөө нөхөр явах дээр улсын их хурлыг юу нөхсөн? Шүүхэд өгсөн. Улсын хурлын тамган газар татсаад ороод ирдэ юм л та. Ороод ирсэн. Тэгээ ороод ирсэн чинь улсын их хурлын тамган газраас нүкс ариу өгсөн гэхлээрээ тий. Манайх бол иргэний эрх зүйн харилцаанд ордог субъект биш ээ.
Тийм учраас манайх тэнцээ очиж тэр хүний өмнөөс таринаад ах шаардлага байна. Хаана хандхаа ер нь хэдэд тэр үүсгэсэн байсан хэргийг энэ процесс угаасаа боломжгүй байна гэж хэлээд юу хийж өгч яах вэ? Хүчингүй болгоод тэрийг зогсооч. Тэнд чоронд байгаа хүн тэгж ирэхийг нөлөө тэмцэж байна. Гэтэл тэр нь юртөө тэрний бэрхшээл гарч байна. Энийг бид судлаад энийг юу н одоо юу гэдэг хин нэг өмгөөлөгч юм уу юм уу янз бүр болох гээгүй. Ерөнхийдөө манайд байгаа тогтцооны асуудал юм учраас энийг бид одоо энэ ч ярина хаалгаар мартчихна. Энийг буулгах хэрэгтэй. Энэ кино болгож байгаатай адилхан миний ганц мэд чаддаг зүйл бол би жид ганц л өмчдөг байхгүй. Биш ном бич чадахгүй юм дээ. Одоо би 19 ном бичсэн байна. Одоо миний 20 дахь ном яг хөглөө тэр хүний тухай тэр ном гарна. хичээл техник ном бичсэн. Тэр номоор яг хөглөө нийгэм маас өгнө. Тэгээд яг хөглөө хаана асуудал юм гэхээр явж үзээд оцооны асуудал. Тэгээд хүний их зөрчигдсөн байна, хуучин буруу байна гэж хэлээд идэг шүүгэн дээр хамгаалтыг тэр хүн яг хийж өгөхгүй. Би давзаалах хэрхээ эдэлж чадаагүй. Гэхдээ намайг би эдлэг хуультай болгоод өглөө одоо тэр шүүгд анх хандахаар үгүй чи давзаалах хэрэггүй мэнэ гэж хэлсэн дээ. Тэгэхээр давзаалах хэрэгтэй болоод шүүгд дээр яваад очсон чи юу гэж хэлсэн гэхээр одоо наад хуучин танд хамгаалахгүй. Яг л процесс өгөөд тэр үед хурц үйлчилдэг учраас танд хамгаалахгүй гэж хэлсэн. Тэгэхээр нэг хүн чи яаж чадахгүй. Шүүгийн хамгаалт авч чадахгүй шүү дээ. Ингээд дарга нар өөрөөр том одоо саяны ярьсан байгууллагын дарга нар би энд албан бичиг шитгэхээс өөрөөр тэр хүний эрх ашиг сонирхлыг хамгаалж явах чадахгүй байна. Тийм болохоор тэр хүн чинь аргагүй юу яах вэ гэхээр ийм хөөд ядс судалгааны төвшөнд яах вэ? Ийм кино хийж чадахгүй шүү дээ бүгд гэж. Тэр ядс судалгааны төвшөнд энэ нэг юм бичиж яваад идэм байх энэ нөхөднийг хандаж ягаад ном бичүүлж гэж яах вэ? Бодож би тэрийг бол харамгүй хүчээр гаргана гэж бодож байгаа. Нэр устдаа юутай бүгдэндөө фактаар нь яах вэ? Баш том сургамж бас баримт. Тий. Дараа нь яагаад гэвэл ядаж тэр хүн өөрөө би магадгүй энэ шатуудаар яваад бидүүсийн хийгээгүй зүйлийг чинь би бол өнцгөр нэг шууд хамж үзег юм. Гэтэл тэр хүн бол хандаад ирэхээ болоод авсан юм шүү дээ. Тийм би тэр хүн хэлж байна. Энэ агуулгаас нэг ч яах вэ? Харж байна. Нөгөө талд яг тэр өмгөөлөгчийн хамгаалтын асуудлыг ярихаар одоо бол өмгөөлийн бид асуу хөөд байхгүй. Тэгээ манай өмгөөлийн холбоо гэж байгаа. Тэр нь бас байгууллага. Дээр нь хуультай холбоо хуулиар байгуулагдсан. Энэ хоёр мөн нэгцүү статусаас булаацалтаад байгаа юм уу? Нэг нөгөөсөө дээр гарах гэдэг юм мэдхгүй юм хуучиж янз нь олдохгүй юм болохоор энэ дээр хамгаалаад нөгөө хууч өмгөөлөгчийн нууц гэдэг нийгмийн байдлаар талцж байна. Энэ талцлал үүсээд одоо сүүлийн үед бол ийм өнгөө гарсан байна тий. Улсын өмгөөлөгч байна. Хувийн өмгөөлөгч байна, хонглын өмгөөлөгч байна. Одоо энэ фэйсбүүкээр явж байгаа хонглын өмгөөлөгч нухаа ярьсан баг тий. Ингээд гараад идэг. Ийм хүн нэр томны хүртэл яг хөтлөө үүсчихэж амьд угаасаа энэ асуудал нөрөө яг байна гэдгийг харуулж байгаа. Бид бол юу гэж юм гэхээр өмгөөлөгч хүн чинь одоо юу гэдэг туслагатай шүү дээ. Туслагатай байхгүй би ажлаа явуулж чадахгүй. Айгүй хачаал байна. Тий. Тэр туслах байна. Манай туслах ямар их зүйлстэй байх вэ? Би бас нэг өмгөөлөгч юм ч одоо машинд ажиллаа хийж яваад байхгүй ш. Нэг хүн кофе шопоор өдөр болгон уулзаад ажиллаа хийж яваад. Энэ хүн нэг уран юу офс тоо ш. Тэр офсын халдшгүй дахин байдаг өнөөдөр ямар байх вэ? Тэ? Их жишээний ийм асуудлуудыг өнөөдөр манай хууль их зүйн орчин яхаа хайчаад байгаа байхгүй. Ийм хайчаад байгаа айц сүүсэн дээр юу гэж өмгөөлөгчтэй ажиллах вэ гэхээр нэг нөхөр хэлж байгаа байхгүй. Өмгөөлөгч ханхуу гудамжны өдөр таарна үстэй гээд ингэж ярьж байна. Иймэрхүү айц сүнслүүнээс бид бас байгаа нь бас нус. Тийм байхад бид заагуул тэр гал руу тэгж ороод авах шаардлагагүй. Нийгмийн нэг хэсэг нь хүлээн зөвшөөрсөн байгаа өмгөөлөгчүүд би төлбөрөөр тэр хэрийг өмгөөлнө шүү дээ. Заагуул тэр лүү би ороод тэр шавар хотолтоод ингээд хүчин үзээ суугаад авах шаардлагагүй гэсэн хэсэг нь үүр чиглэлээр үйл ажиллагаа явах харж байна. Дээр нь эндээс өнцлөө бид тогтцооны асуудлаа ярихдаа бид ийм ярихаас илүү одоо өмгөөлөгч маань чадрын асуудлыг ярих шаардлага гэсэн үг. За өнөөдөр та чадвартай өмгөөлөгч юм бол анхан шатанд орох уу, давхад орох уу, хяналтад орох уу гэдэг босгон тавьж өгөх хэрэгтэй. Бүх өмгөөлөгчд бүх хэрэг бүгд ороод хоодог яах вэ? Болцгоё. Тэрний тулд бидлэг чадвартай байх хэрэгтэй. Магадгүй давх болон хяналт руу ороод, ялангуяа хяналт руу ороод хууль хэрэглээний асуудал ярих юм бол хууль хэрэглээг мэддэг тэр өмгөөлөгч тийш очих нь тэр хүн өөрөө болсуулж эхэлнэ шүү дээ. Би хяналтын шатанд орж өмгөөлөг үг хэлдэг болохын тулд би тэр хэмжээний чадвар мэдлэгийг хөндлөх ёстой. Тэгж өөрөө өөрийг нь сургаж хүмүүжүүлэх, боловсруулах тийм зүйл яах вэ? Гарахгүй бүгдийн нэг яах вэ? Багцсан тэгээд нэг бол нэг холбоонд юм уу хариулуулж өгчөөд ингээд хон юм нийлүүлж байгаа юм шиг хайчаад тэгээд том юм таана шаардлага тавьдаггүй нэг шүү нэг бол эрхэж яасан ч үгтэй юм иймэрхүү айц сүс дамтан дотор байлгаад байвал тэр хүмүүс бас атайхан байна гэж хизээч яах вэ байхгүй байхгүй. Тэгэхээр энийг бол улс суурийн хувьд бол тогтцоо гэдэг асуудалтай би багтааж үзэж байгаа юм л та. За уучлаарай эргээд үргэлжлүүлье. Яг энэ яриагаар ирэхээс олон доктор та нараа би хандаж сая гамболд тий гаргаж ирсэн өнцгөөс Бат Эрдэнэ эсгээ таны асуултыг авлаа. Өмгөөлөгч нар гэж улаан луувирчд байдаг шүү, биеэрээ амссан шүү. Бүгд тийм биш л байх. Цагдаагийн дэд хоронтой цолтой хүн өөрөө ч тэгж хэлж байсан гэл. Тэгээс миний ярьдаг өмгөөлөгчтэй тохиолдож байгаа жишээ нь яг хогсон олон хүмүүс эцэнд явж байгаа өмгөөлөгчтэй итгэж штэ. Тэр чинь бурхан туслахгүй штэ. Өмгөөлөгчд бурхан гэж харна тий. Тэгжээч нөгөө өмгөөлөгч нь итгэл найдвар нь алдах юм бол тэр хүн ийм хүн онцлогтой яг үлдэнэ. Тэгээ тэгж гомдтог үлдсэн хүн бол өмгөөлөгчийг
тэгээд хүндпээс илүү үзий ятгал тийм шин чанар болчих. Янз юу лөөрчиг одоо бүгдээрээ тийм биш гэж байна тийм үү. Тэгэхээр хэрвээ ийм тохиолдол гарсан бол механизм нь байгаа, байхгүй ш байгаа. Өмгөөлөгчд хариуцлага тоосдог механизм байгаа. Энд бас нэг буруу ойлголт яваад ах шиг байна. Энэ төлбөрийн чадваргүй эрүүгийн иргэн геймтрийн одоо эрүүгийн иргэн гэрч хохирогчд хууль зүйн тусалцаа үзүүлэх. Иргэн болон захиргааны иргэн төлбөрийн чадваргүй оролцогчд хууль зүйн тусалцаа үзүүлэх механизм манад байгаа шүү. Тийм тэрийг одоо зарим оролцогчд маань бас байхгүй гэсэн юм яриад ах шиг. Тийм юм бол байгаа. Хуульчийн хэрэгцсэн байдлын тухай хуулийг зохицуулсан байгаа. Өмгөөлөгчийн орон байр гэр ажлын байр нь хамгаалагдсан гэсэн хуулийн зохицуулалт бол байгаа. Өөрөөр хэлбэл нэгжлэг хийхийг хориглоно гэсэн хуулийн зохицуулалт бол байгаа. Тэгэхээр тэрийг бол одоо ер нь юу гэдгийг өмгөөллийн хуулийг хүчингү болгосноор энэ бүхэн байхгүй болчлоо гэсэн ийм ойлголтууд байхгүй шүү. Энэ бол иргэдээс яагаад хуулиараа ингэ хамгаалагдсан явж байгаа. Эрх зүйн мэдлэгийн тутмаг байна. Мэдээлэл байхгүй. Одоо нөгөө өмгөөлөгчтэй одоо гомдоол ингэхээр мэддэг хэдэн байгууллагаараа ханддаг. Гэтэл тэр процедур механизм нь яаж явдгийг мэдэхгүй байгаа хгүй иргэд мэдэхгүй. Тийм учраас өнөөдөр хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль заасны дагуу хуульчд маань өмгөөлөгчд маань нийгмийн хариуцлага ухамсарлаад төлбөрийн чадваргүй иргэний аливаа нэг хэрэг маргаан дээр ордог гэдгийг за 10 иргэний бараг нэг нь л бараг мэдэх байх. Яагаад тэгэхээр энэ байдал маань өөрөө иргэд яг эрх зүйн мэдлэг тутмаг байгаад хариуцлагаас одоо зайлсхийх үнсэл болохгүй шүү дээ. Тэгэхээр иргэд маань ч гэсэн энэ мэдлэг мэдээлэл мэдээлжүүлэх өөрсдөө бас эрх зүйн мэдлэгээ эрхээр шаардах асуудлаа өөрсдөө бас мэдэх ёстой л доо. Бид нэр энэ өмгөөллийн үйлчлэгээний чанар хариуцлагын асуудлыг бас хоёр төвшөнд ярих хэрэгтэй. Нэг нь юу вэ гэхээр одоо түрүүний ангилдаг байгаа шүү дээ. Төлбөрийн одоо төлбөртөө төлбөргүй гэдэг юм бол бид нар одоо бол зөв зам руугаа явж байгаа. Өөрөлдөл төлбөргүй хууль зүйн тусалцааны механизм бид нэр одоо түрүүний хэлдэг хууль зүйн дотоод хэргийн яамд боловсруулж байгаа хуулиар одоо цогцоор нь шийдэж шүү дээ. Тэнд бол одоо төлбөрийн чадваргүй бол иргэн эрүү захиргаанаас үл хамааран тэнд улсын өмгөөлөгч үйлчлэгээ үзүүлдэг болох гэж байгаа. Одоо бол яг хөөхөр нөгөө тал нь тэнцээ хууль зүйн тусалцааны төв дээр тал нь болохоор хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн дагуу хуульчийн холбоонд байгаа байхгүй. Хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд уг нь улсаас санхүүжүүлнэ гэсэн байгаа. Гэхдээ улсаас нэг санхүүжилт хуульчтай холбоо аваагүй энэ ажлыг хариуцаад хийгээд явж байгаа. Энэ бол цэвэр нөгөө нэг хуульчдын одоо нийгмийн хариуцлага хүрээнд хийж байгаа ийм зүйл байгаа. Өнөөдөр төлбөртэй өмгөөл хийж байгаа өмгөөлийн үйлчлэгээ эрхэлж байгаа өмгөөлөгчийг бид нэр одоо юу гэдэг захиргааны байгууллагаас за чи жилд 2 өмгөөлөө шүү. Өмгөөлөөг бол чамд хариуцлага тооцсон шүү. Чи ёстой гэдэг ийм байдлаар хандаж болохгүй байхгүй. Өмгөөлөгч хүнийг бид нар тэгж дарамтлаж болохгүй байхгүй. Тэрийг бол ямар нэг дарамтнаас юм уу захиргааны дарамтнаас ангид байх хэрэгтэй юм байхгүй. Тэгэхээр тэр төлбөргүй хууль зүйн тусалцааг бол засгийн төвшөнд, төрийн төвшөнд энийг бол цогцоор нь шийдэд механизм нь бий болгож. Төлбөртэй өмгөөл бол өөрөө яадаг вэ гэхээр зах зээлийн зарчмаар явж байгаа. Төлбөрийн чадваргүй энэ өмгөөлөгчийн мэргэжлийн үйл ажиллагааны чанар гэдэг бол тусдаа асуудал, хариуцлагын асуудал бол бас тусдаа асуудал гэдгийг бид заагалахгүй бол бүгдийг ингээ холиод явах юм бол бас тэгж болохгүй байхгүй. Одоо өөрөлдөл би өөрийнхөө мэдлэг ур чадварыг үнэлээд за би ийм одоо хөлсөөр ингээ тантай гэрээ байгуулад ингэж ажиллана гэдэг бол төлбөрийн чадваргүй хууль зүйн тусалцаа үзүүлж байгаа юм бол цаанаас томилогддог байхгүй. Энд бол ямар нэгэн болзол тавих ирэхгүй чи энэ хүний эрх ашигыг хамгаалах үүрэгтэй тэр ажлаа үндсэн чиг үүрэг чинь дэрэ гэдэг юмыг хэлж өгч байгаа. Энэ онцлог ялгаа байгаа шүү. Тэр нэг ялгаад за ер нь өмгөөлөгчийн чанарын асуудал ирж байна. Тэгэхээр чанар дээр бол нэг зүйл бол гарцаагүй нөлөөлөх зүйл бол хүртээмжийг сайжруулах хэрэгтэй. Одоо жишээлбэл сая хэлснээр 50 өмгөөлөгч 52 өмгөөлөгч бол одоо шинэ энэ олон хүнд бол хүрэлцэхгүй учраас үнэхээр яаж ч сэтгэл байгаад хүрэхгүй л байна л да. Тэгэхээр манай ч одоогоор нэг 10,000 гаруй хуульчтай. За тэгээд тэрнээс чинь 2,000 нь одоо яг өмгөөлөгчийн эрх автсан. Тэгээд тэрнээсээ бас нөгөө төдөлзөж өөр ажил хийж байгаатай холбоотой ингээд багасдаг байхгүй юу. За ингээд л одоо тэр тооцоогоор үзэхэд 52 нь л одоо энэ үн төлбөргүй одоо энэ үйлчлэгийг үзүүлж байгаа. Тэгэхээр бас нөгөө улсын төсөв мөнгөтэй холбоотой байдаг бах. Одоо бодвол энэ хүмүүсээ тогтмол цалинжуулдаг учраас тэгэхээр бол энэ өмгөөлөгчийн тоо одоо нэмэгдүүлэх ийм асуудал бол одоо зайлшгүй бас тавигдж байгаа. За тэгэхээр энэ дээр нь бол бид бүхэн чинь сая одоо тэр жилд 2-оос доошгүй гэл одоо бид нар чинь явдаг. За энэ дээр чи ерөөсөө тэгэл сэтгэлэл юм байгаа. Сая кино бол сэтгэлэл үзүүллээ шүү дээ. Ер нь л одоо тэр олон нийтийн төлөө тэр хүний сэтгэлэл хар. Тэгэхээр манай өмгөөлөгчнөр бол одоо бас
ийм сэтгэл гаргах энэ нийгэмд бас амьдарч нэгнийхээ төлөө амьдрах ёстой нийгэм учраас бас энэ мэрэгжлийн чадвар юугаа сэтгэлээ гаргана. Тэгээд бид бүхэн бол нэг пробоно гэдэг асуудал одоо их нэвтэрж байна. Одоо үндсэндээ пробоно гэдэг бол одоо эмзэг давхаргийнханд заавал төлбөрийн чадваргаас гадна одоо хөгжлийн бэрхшээл бэрхшээл эмзэг давхаргын хүмүүст бол үн төлбөрөөгөө хууль зүйн үзүүлэх ийм хөдөлгөөн юм л да. Тэгээ пробоно үйлчилгээ. Тэгэхээр энэ пробоно үйлчилгээг бас төр засгаас аль талаасаа өхүүлэн дэмжих юм бол бас энэгээр бол маш их одоо үйлчилгээ нэмэгдэж ирэх айгүй бүрэн боломжтой. За одоо би бас их сургуулийн багшийн хувьд энэ хуульч боловсруучныг бэлтгэж байгаа хүний хувьд би одоо энэ төгсөж байгаа хүүхдүүдэд одоо юу ярьдаг вэ гэхээр за одоо өмгөөллөөр манай хүүхдүүд дадлага хийж байгаа юм байдал харагдахад 100 одоо хувиас бодоход нэг тогтмол нэг жил бүхэн 30 гаруй хувь нь өмгөөллийн байгууллагууд дээр дадлага хийнэ гэдэг байхгүй 5 дугаар курст одоо ч хойдон жил нь ингээл төгсөөд явж байгаа. Тэгэхээр энэ нэг тэгэл бусад нь прокурор шүүх рүүгээ хуваагдаад нэг ийм 3-ыг харьцах нь ийм харьцаатай. Тэгэл болвол энэ явж байгаа хүүхдүүд бол ганцхан юм хэлэхэд за та бүхэнд бол одоо нийгэмдээ сэтгэлээрээ л ажиллах ёстой юм гэдэг юмыг за бүр багаас нь одоо төлөвшөж байгаа энэ зүйл дээр ийм ёс зүйн ийм шаардлагууд за ингээд сургуульд нь бол тийм зүйл тавилаа гэхэд дээшээ бас яваад энэ өмгөөлөгчийн эрх мэрхээ тусгай эрхүүд авнаа. Тэрэн дээр нь бол ийм сэтгэл зүйн ийм юуны одоо дэмжлэг төлөвшил бас ийм хөнгөлөлт эднэр үзүүлэх маягаар одоо тийм ээ энэ тоог нэмэх асуудал бол их тулгамдсан. За одоо тийм одоо мундаг өмгөөлөгч нарыг бол бас хүүлэн дэмжих, нэрийг алдаршуулах, урамшуулах одоо ийм механизмууд бас заавал мөнгөөр хэмжээд байх биш. Ийм сэтгэлээ сайхан урмаар дэмжих бас ийм бодлого төр засгийн бодлого бас ингээд цогцоор нь авч хэрэгэлдэг. Одоо жил бүхэн шилдэг тэргүүний пробоно эдэргээд одоо манайх гаргадаг тийм ээ. Одоо манай гочтой холбооноос маань бол гардуулдаг л да. Жил бүхэн одоо тэр механизм бол маш сайн. Гадаад дотоодод өндөр боловсрол эзэмшил сургууль явж байгаа хүүхдүүд хуулиар сурж дээд төвшин агсан төвшөнд явж байгаа улсуудад нөгөө нэг гадаадын сургуулиуч дандаа түүхийн их сонирхдаг, хонд сурдгийн сонирхдаг гадаа түүхийн. Тэгэхээр тэр түүхэн дээр ялангуяа энэ пробоно үйлчилгээ эдгээр нийгэмд үүсэх энэ үйлчилгээг нэг том шалгуур болгож оруулах эдэргээд ийм механизм гэх юм бол бас ард иргэд маань маш их уриалан дуудах хүч ойрхон үйлчилгээ очих боломж байна. Одоо бодож байгаа тийм. Яг саяын кинон дээр бас тэгж шүү. Жил гаруухан хугацаанд ажилласан байсан жилийн одоо шилдэг шагналыг аван гэхээр би бас авлаа штэ сая одоо. Тэгээ би бас бодож илээ. Бид нар ч насаараа амьдэрсэн мөртлөө тэгэл авах хөстэй шагналаа аваагүй байж идэг шүү. Ягаад гэхээр нөгөө эрх мэдэлтэй тухайн одоо тий аль нэг намын харьяалал биш энэ төр хүмүүс чинь ялангуяа хараат бус ийм бие даасан чин сэтгэлтэй хүний мөн чанартай хүмүүс ч юм бол ер нь нийгмийн гадуурлаар орхигдож штэ бид нар ч нугасаа. Тэгэхээр зэрэг яг энэ чанартай бол яалтчгүй одоо би таны саналтаа 100% нэгдэж байна. Үнэлгээ хөхүүлэн дэмжих хөшүүрэг гэдэг юм бол өөрөө бас энэ тогтолцоотой холбоотой юу? За би дахиад тогтолцоог нь ерөнхийдөө дахиад яриа гэж бодож байна л да. Үндсэндээ бол энэ хууль зүйн тогтолцоо зөвлөж байгаа 3 хэлбэр байгаа. Нэг нь төлбөртэй, нэг нь төлбөргүй түрүүн ярьсантай үндсэн 2 ангилж гэж ярьж байгаа. Түрүүний сая ярьдаг пробоно гэдэг бол пробоно соёл гэдэг бол айгүй том соёл байхгүй. Үндсэндээ нийгэмд бол тэр орон зайг бас нөхдөгийн өөрөлдөл нэг тэгвэл төлбөрийн чадваргүй гэдэг байгаа. Хоёрдугаар стратегийн энэ өмгөөллийн асуудал одоо хуульчид нэгдээ заавалчгүй төлбөрийн чадваргүй өгөхгүйгээр одоо юу гэдгийг хүүхдийн эрхийн асуудал. Одоо сая бол хамгийн том жишээг бол нодлон 2018 онд Монгол улсаас анх удаа эмэгтэй хуульч өмгөөлөгч олон улсын хуульчдын холбооноос оны шилдэг пробоно гэдэг шагналыг авсан юм тохиолдол гарсан байхгүй. Тэгэхээр тэр бол төлбөрийн чадваргүйхээс илүүтэйгээр нөгөө унаач хүүхдийн эрхийн чиглэлээр засгийн газрын шийдвэрийг шүүхээр хүчингүй болгуулж чадсан байхгүй. Тэр ач гавьяа бодлоготой чухал нэг айгуу том байхгүй. Тийм нэр бол дэлхийд үнэлэгдэж байгаа юм асуудал байхгүй. Ер нь засгийн газрын шийдвэрийг шүүхээр хүчингүй болгуулна гэдэг бол айгуу том даваа. Энэ бол айгуу том амжилт болж үед бол тэр одоо юугаараа одоо үйлээрээ тэр шагналыг авсан юм байна. Тэгэхээр Монголд бол пробоно соёл хөгжиж эхэлж байгаа. Түгээн дэлгэрж байгаа. Сая сүүлийн 2 жил гэхэд бид нэр хуульчид нийлж байгаа жил болгон пробоно чуулга уулзалтыг зохион байгууллаа. Сая бид нэр 5 сарын 1-ний өдрийг бол пробоно өдөр гэж хуульчдын пробоно өдөр гэж томхоглож зарлаа. 5 сарын 1 болгонд одоо жил болгон бид нэр яг үгүйд бүх хуульчдыг тийшээ уриалж байгаа.
өөрийн мэрэгжлийн үйл ажиллагаагаа иргэдэд ямар нэгэн үн төлбөргүйгээр үн хөлсгүйгээр ингээ үзүүлээч. Төв талбай дээр ч юм уу эсвэл одоо өөрийнхөө ажлын байран дээр байж болно. Тэгэхээр үндсэндээ бол энэ пробоно соёл одоо пробоно хэлбэрээр дамжуулж төлбөртөө төлбөргүй тэгээд пробоно гэж байгаа. Тэгэхээр энэ төлбөртөө төлбөргүй нь хуулиар зохицуулагддаг. Пробоно бол хуулиар зохицуулагдахгүй цэвэр нөгөө хуульчдын сайн сайхны төлөө нийгмийн хариуцлагын хүрээнд мэрэгжлийн тусалцааг үн төлбөргүйгээр үзүүлдэг юм одоо соёл бий яваад. Тэр яг ялангуяа хуулийн фирмүүдэд энэ бол их түгээмэр дэлгэрсэн байдаг. Яг тэгэхээр хуулийн фирмүүд бол нийгэмд одоо зах зээл дээр байр сууриа олцсон учраас тэд нар бол стратегийн өмгөөл гэдэг. Тэгээд тодорхой одоо ингээд хэмжээнд одоо төлбөрийн чадварыг хууль зүйн тусалцаа үзүүлдэг ийм одоо соёлыг бий болгох явж байгаа. Энэ бол маш зүйтэй соёл. Энийг байх ёстой. Монголд бол энэ бол аягүй сайн явж байгаа, түгээн дэлгэрж байгаа. Түрүү хэлсэн хуульчдын холбооноос бол жил болгон хуульчдын Фемида гэдэг баярыг зохион байгуулдаг. Өөрөлд тухайн жилийнхээ ажлыг дүгнэдэг. Хуульч дундаасаа өөрийн салбартаа амжилт гаргасан шилдэг хуульчдаа бид нар шалгаруулдаг. Тэрний нэг одоо номинац нь бол пробоно хуульч гэж байгаа. Тэгэхээр пробоно хуульч бол тухайн жилдээ хичнээн удаа олон нийтийн арга хэмжээнд оролцсон, хичнээн удаа үн төлбөргүй зөвлөгөө өгсөн, хичнээн удаа өмгөөллийн үйлчлэгээ үзүүлсэн гэдгээр нь бол бид нэр шалгаруулдаг. Өөрөөр нь алдаршуулдаг ийм одоо бас арга хэмжээ байгаа. Тэгэхээр энэ бол сайн явж байгаа. Тэгээд эргээд тогтолцооны хувьд бол дахиад хэлье. Төлбөртэй төлбөргүй тэгээд пробоно гэсэн ийм одоо хэлбэрээр хууль зүйн тусалцаа авч байгаа. За тэгэхээр ер нь бол нэвтрүүлэг маань одоо бас үзэгчид та бүхэн анзаарчсан бол ер нь өмгөөлөгчийн ёс зүй, хариуцлагатай байдал, хараат бусаар ажиллах нөхцөл боломж яг өнөөдрийн хууль эрх зүйн тогтолцооны байгаа нөхцөл байдалд ямар төвшөнд яаж авч байгаа. Ер нь чанартай үйлчлэгээ хүртээмжтэй байдлыг бий болгохыг бол бид нар юундаар анхаарах ёстой вэ гэдэг. Ер нь панелистууд бол өөр өөрсдийнхөө өнцгөөс нэлээд одоо бас дэлгэрэнгүй тодорхой тайлбаруудыг хялбаршуул та бүхэндээ одоо бас хүрхийг хичээж байна. Тэгэд эндээс үзэж та бүхэн бас өөр өөрсдийнхөө бас тодорхой хэмжээний ойлголтыг авч байгаа. Ер нь эндээс харахад мэдээж хэрэг бас их тамирын хилдэг таны хилдгээр ер нь бас үзэгчдийн өөрсдийнх нь одоо иргэдийн одоо таниуч мэдэх тий ялангуяа хүний эрхийн чиглэлээр ч хууль зүйн анхан шатны тусалцааг ямар үед яаж авахаас эхлүүлээд энэ бүх процессын үед одоо юунд бэлэн байх хэвээр өмгөөлөгчөө сонгохоос эхлээд өөрийнхөө сонголтыг бас яаж мэргэжлийн байгууллагад хүргэхээс эхлүүлээд ер нь бол энэ талаар одоо наад захын анхан шатны танин мэдэх мэдлэг бол биднэрт үнэхээр хэрэгтэй юм байна. Энэ бол өдөр тутмын бидний амьдралд одоо мөрдөх хөвшүүлж занших хэвээр юм үйл юм болоо гэж. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн үндсэн одоо төгсгөлийн хэсэг бол бид нар бол одоо тухайн ярьж байгаа сэдвэрээ бид нар алсын хараагаа дэвшүүлж бид нар одоо хаашаа ямар сонголтыг хийж одоо явах хэвээр юм бэ системдээ гэсэн энэ одоо агуулгараа орё гэж бодож байна. Бас цаг бол нэдэд орой болсон байна үзэгчд. За одоо би алтан туяа дараагаас эхлэе. Ер нь ямар алсын ер нь өнөөдрийн хилцүүлгээ дүгнээд та юу гэж хэлэх бол яг миний хувьд бол мэдээж чанар хүртээмжийн асуудлыг хөндлөл бид нар яачгүй тогтолцоогоо харна тийм аа. Яг ёс зүйтэй байх асуудал бол хувь хүнээс өөрөөс нь одоо шалтгаална. Тэгээд тухайн хүн өөрөө хэрхэн одоо хүнийхээ талаарх мэдлэгтэй, мэдээлэлтэй, тухайн өөрийнхөө үнд зүйлд хэр тууштай тийм ээ байна. Дараа нь мэдээж өөрийнхөө сонгож авсан мэрэгжилдээ одоо зүрх сэтгэлээ өгөөд тэнийг хэрхэн одоо ямар ч аюул занал хийлэл юм эсвэл мөнгө авилга байсан ч түүнээс татгалзаад тийм ээ зоригтойгоор одоо яг мэрэгжлийнхэн чиг баримжааг явах нь бол хамгийн чухал гэж бол үзэж байгаа. Гамбол та тогтолцооны асуудлыг би илүү чухал гэж үзсэн. Яг тэгвэл манайх бол ингээд үйл баримтаа харахаар бол тогтолцоо юу томилгоо юу гэдэг юм дээр манайх шууд томилгоог нь сонгол томилсон учраас томилсон нөхөдөө тааламжтай санагдана. Тий. Тэр шийд чанараар л ажиллана. Яг энэний ажиллагааны юу яаж харж байгаа гэхээр 1000 хууль байгаа ч гэсэн хуулиас илүү журам байна. Түрүү одоо би зөв амьдрал дээр байгаа түрүүчийн 5 дахь өдөр би 409 гээд хуулийнхаа ангид очсон. Сонсож байгаа бол очиход намайг үүсгэжтэй уулзуулаагүй. Яагаад уулзуулаагүй гэдэг тэгэхээр тэднийх журам гаргажээ. Ямар журам гаргасан гэсэн чинь өмгөөлөгч нь ирээд үүсгүүлэгчтэйгээ уулзахдаа өмгөөлөгч нь тамга тэмдэг баланктайгаа ирнэ гэсэн журам. Тэгээд би тамга тэмдэг баланкгүй очсон. Тий. Өмнө нь бол зүгээр Орсон дээр доктор мотод яагаад Орсон гэдэг нь хааштай тийж бүртгэлтэй гомж тэрүүгээр уулздаг байсан. Сая үтсэн тийм журам гарсан. Тэгэхээр яагаад ингэж байгаа юм бэ гэсэн тоо бүртгэлийн хүн бол бүртгээд дэд даргуугаар цохолт хийх гээд Орсон
дэд дарган зохиог болохоор би тантай болж би учир бодоо тайлбарлая. Олон дахин нааш ирээд авах бас хэцүү байна гэд учирлсан над дотор утасны цаанаас нөгөө албан хаагчтай юу шилсэн гэдэг журмынхаа дагуу байна гэд жишээ нэг шилж байгаа. Ингээд ийм хуулиас илүү журам байна гэдэг чинь манай тогтолцоо өөрөө буруу харсны л яг шийд тэмдэг. Ингээд тэр хүн магадгүй өнөөдөр би ихнээ чухал хэрэгтэй байсан юм билээ. Бөөмөд тийм ээ. Ямар ч эрсдэл үүссэн юм билээ. Би бас хамгаалж чадахгүй. Гэгч жишээний олон зүйлсүүд байгаа учраас бид зөвхөн хувь шинжтэй асуудал нь бол хувь хуульчийн хувьд түүний нэр хүнд, алдар хүнд одоо ажил хэрэгслийн байдал гэдэг юм уу энэ байдлаа нөлөөлнө гэвэл тэр хүн мэргэжилтэд үнж сэтгэлтэй өшөө ямар ур чадвартай байд юм байгаа тэрийг өөртөө хадгал харин тэр байгаа нандин чанарыг нь тогтолцоо нь өөрөө авч явах шаардлага гардаг. Тэгэхээр 1000 одоо юу гэдэг сайн сайхан хүн байгаад тэр хүн тэр тогтолцоонд орох юм бол өөр л болно. Жишээ нь өнөөдөр Монголын хөгжил холбооны ерөнхийлөгч болчих юм бол хүн дарга шиг байр суурь илэрхийлээс сууна. Ягаад гэвэл тогтолцоо нь энэ хүнийг тэгсэн үгийг яг хэлүүлнэ. Хэлүүлэхгүй энэ хүний ажил угаасаа явахгүй. Тэгтээ 2 жилийн дараа бүр эрхийн хугацаанд дуусна. Дараа нь гам удаа солигдно. Гам удаа өөр юм яриас суун. Энэ байдал яг 2 жилийн дараа эргээд хүн солигдсон тогтолцоо яг л би яг энийгээ яриад яг сууч. Ийм л үр дүнгийн асуудал цаана байгаа учраас тогтолцоо өөр амьдрал юм аа. Амьдрал нь өөрөө хүний хувьд үнцэнтэй байдаг. Тэр нь өөр амьдралынхаа хууль процедурын дугаар явдаг учраас тэрийг нь бид зөв болгоё гэсэн агуулга нь хэдүү том зураглаараа харах юм бол зөв болов гэсэн ийм л тэгээд мэргэжлийн хүний хувьд таны энэ харж байгаа том зураглалд биелэх боломж юм би юу бид нар байдаг байх. Тэр бол мэдээж хамтын хүчин чадлаар бол байна. Би болгоё гэвэл төрний төлөө бол хүсэл мөрөөдлөө би болгоё гэсэн 900 мянган монгол залуучууд ажиллаж шүү дээ өнөөдөр. За баярлалаа. Ихтэй мартанаас эхлэе. Би эвтрэл хийхэд нэг кино үзчихээд сэтгэлдээ хэлжсэн. Тэгээд ер нь бол хүний эрхийг хамгаалах энэ чигээр ерөөсөө ганцхан хуульчид өмгөөлжтэй асуудал биш. Төр өөрөө хүний эрхийн хамгийн том хамгаалагч. Төр өөрөө хүний эрхийг хангах, хамгаалах үндсэн чигээр үүрэгтэй. Тэгэхээр одоо гамбал өмгөөлөгч ярьж байгаад энэ том кейс тогтолцоо яриад байгаа боловч төр өөрөө төр бол нөгөө төрийн албаа агчтай шүү дээ. Төрийн чигээр хэрэгжүүлж байгаа цалин мөнгө аваад хангамжаа эдлээд төрийн чигээр хэрэгжүүлж байгаа тэр хүмүүсийг бүгд төр гэж харах хэрэгтэй. Яг л тэр төр хүний эрхийг хамгаалах ёстой, хангах ёстой. Яг одоо цагдаар өгч байгаа хүнийг үйлчлүүлэгчтэй өмгөөлөгчний уулзуулах хууль зүйн төсцийг үзүүлэхгүй байна. Одоо өмгөөлөгчний одоо үйлчлүүлэгчтэйгээ уулзах гэж ганцаарчлан уулзуулдаггүй. Хажууд нь хянагч ирээ зогсож эсвэл прокурорсоо зөвшөөрөл авдаг. Эсвэл тэр онцгой объект руу энэ өмгөөлөгч маань хаалга нээжихгүй бол орох боломжгүй шүү дээ. Хүч хэрэглэх юм бол энэ зөвхөн хариуцлага үлдэн шүү дээ. Орох ямар ч боломжгүй. Тэгэхээр төр өөрөө хүний эрхийг хангах, хамгаалах зохицуултууд нь бүгдээрээ байна. Тэгэхээр энэ чиг үүргээ нэгдүгээр хэрэгжүүлээд мэдээж хуульчид маань мэргэжлийн ёс зүйтэй одоо үйлчлэгчийн төлөө чин сэтгэлээсээ хууль дүрм журмынхаа дагуу ажилтдаг бол мэдээж хүний нийгэм зөрчилгүй нийгэм гэж хааж байхгүй хүн байгаа газар болгон хүний эрхийн тодорхой хэмжээний их баг зөрчил гарч илээ. Гэхдээ энэ зөрчил бол нэлээд их хуваар бол буурна гэж одоо миний хувьд үздэг. Тэгээд эцэст нь хэлэхэд иргэд маань өөрсдөө маш том эрхтэй гэдэг боловч эрх маань дотроо өөрөө үүргээ бас давхар хариуцлага багтааж явдаг юм шүү. Тэгэхээр би эрхтэй гээд одоо цэжид хэлтгэхээс илүү одоо тэр та өөрөө хуулийн мэдлэгтэй, мэдээлэлтэй, эрх зүйн мэдлэгт бүрхтэй шүү дээ. Яаж хяналттай. Та тэр үүргээ биелүүлэхгүй бол хуулийн дагуу хариуцлага хүлээн шүү дээ. Хин нэг дуртай одоо хүнээ зохид зодох танхаарах эрх эдэргүнд байхгүй. Тэр хүн эрхчлөөдөө 50 амгалан амьдрах хэрэгтэй. Тэрнийг одоо эвдэх сүдэх хүний эрхчлөөнд халдах хүн байхгүй. Тэгэхээр эрх хэмжээрчгүй боломж хязгаар бол биш. Дотоо үүргээ давхар хариуцлага багтааж яадаг учраас иргэд маань шийдвэр гаргах түвшний хуульчид маань бүгд л бас дор бүрнээ хичээж ажиллах ёстоймаа гэдгийг эцэст нь хэлмээр байна. За хонон ерөнхийлөгч. За бид нэр хууль зүйн төсөлцөө үзүүлж байгаа өмгөөлөгчийн ёс зүйн асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр өмгөөлөгчийн ёс зүй хариуцлагыг бол дөрөв нэг кино бол маш тодор харуулсан гэж харж байгаа. За эдэд нь жишээ дээрээс нь санаа авах зүйлийг ч бас хэлсэн. Тэгээд хамгийн гол нь юу вэ? Өмгөөлөгч ёс зүйтэй байна гэдэг маань мэргэжлийн дүрмээ баримталж ажиллах хэлж байгаа. Өөрөлдөл өнөөдөр Монголын хуульчид нийлж хагаад хуульчдын их хурлаараа хуульчийн мэргэжлийн дүрм гэдэг баримт бичгийг бол баталсан. Тэрийг бүгдээрээ дагаж мөрдөнө гэж өөрөө хүлээсэн. Тэгээд тэр мэргэжлийн дүрм гэдэг зүйлийг бид нэр дагаж сахиж
мөрдөх юм бол энэ хуульч өмгөөлөгч маань бол тэгэхээр одоо ёс зүйтэй байна гэж хэлж болно. Тэгэхээр бол энэ мэрэгжлийн дүрэн бол билээхэн заагаад өгсөн байгаа юу гэж болох юу гэж болохгүй гэдэг. Тэгэхээр энийг баримталж ажиллах юм бол өмгөөлөгч маань ёс зүйтэй байна. Аливаа байгууллага бол дотоод журам дүрмтэй байдаг. Тэгэхээр бол өнөөдөр та бид мэдж байгаа төрийн ордон руу ороход биднээс алтан бичиг шаарддаг, дээрээс нь заавал нэр өгсөн байхыг шаарддаг. Тэнд бас дүрм журам гэж байгаа. Ягаад тэгэхээр онцгой объект. Яг үүний адил одоо 20 ангид руу орох ч юм уу эсвэл өөрчлөлтөйгээ уулзахад бол тэнд онцгой объектэд дагаж мөрдөх тэр журмыг бол хуульч хэмбүр хуульчихгүй ер нь хүмүүр тэрийг мөрдөх л ёстой. Тэгэхээр бол хуульчид бид нар бас хандлагаа бас жоохон өөрчлөх хэрэгтэй. Бусад бас энэ төрийн байгууллагуудын бусад энэ хуульчдын мэргэжлийн үйл ажиллагааг бас хүндэж ойлгож тэгээд аль болох энэ дүрмөө барьж ажиллах юм бол энэ асуудал бас үүсэхгүй хаа гэж харж байгаа. Тэгэхээр бол ер нь уучлаарай нэг алсын харааг ярьж байгаа хэдий болооч энэ дэр бас би нэг зүйлийг оргиж үзэгчдэд лав хэрэгтэй байхаа да. Одоо ёс зүйн хэм хэмжээ дүрмөө баталсан гэж штэ өмгөөлөгч хуульч нар хүн болго юу хийх ёстой ёсгүйг бүгдээрээ мэддэг юм байна. Тэгвэл тэрнийг яг хэмжижээдэг яг үнэхээр ёс зүйгээ барьж ажиллаж гэнэ үгүй юу гэдгийг одоо хянжин гэж хэлж арай болохгүй юу хуулийг хэлэхээр тийм тогтолцоо ер нь бий юу та нар? Яг механизмд бол бүгдээрээ байж байна тийм ээ. Тэгэхээр хэрвээ хин нэгэн шүүгч юм уу альсгүй шүүгч нэ хин нэгэн хуульч өмгөөлөгчийн ёс зүйтэй холбоотой эргэлзээ хин нэгэнд байх юм бол ялангуяа өөрчлөлөгчд байх юм бол хуульчтай холбооны мэргэжлийн хариуцлагын хороонд энэ асуудлыг гаргаж тавь хамт тэгээд тэнд өргөдлөө өгөх юм бол тэнд процессын дагуу шалгаад энэ хүн мэргэжлийн дүрмээр зөрчсөн байна зөрчөөгүй байна ёс зүйтэй байсан байна ёс зүйгүй байсан байна гэдгийг нь тогтоогоод тэгээд одоо холбогдох хариуцлага нь бол хүлээлгдэг ийм одоо журмаар явдаг. Тэгээд мэргэжлийн хариуцлагын оруулагчтай холбооны байранд байрладаг. Тийшээ бол хэн бүхэнд нээлттэй. Тэгээд иргэд хэрвээ үнэхээр энэ хуульчтай өмгөөлөгчтэй холбоотой гомдол байгаа бол хэрвээ эргэлзээ байгаа бол ууштай холбоотой. Иргэдийн хувьд өөрсдөө мэдлэг чадвар тий ойлголт бас өдрөл байх шаардлагатай болж таарч байна. Тэгээд энд бол арга хэмжээ авдаг механизм бол байгаа. Арга хэмжээ аваад явж байгаа. Ёс зүйгүй өмгөөлөгчдийн өмгөөлөгчд сануулхаас ахуулаад эрхийн түтгэлзүүлэх хүртэл ийм арга хэмжээ авдаг. Их л яригтэй юм л да. Одоо би бол үүндээ бас ойлгохгүй л суугаад байна. Одоо жишээлбэл тогтолцооныхаа хувьд л яриад байна л да. Би бол сэтгүүл мэрэгсэн одоо хуульчийн мэрэгсэн сэтгүүлч бол бас биш уучлаарай. Ер нь зөвхөн иргэний зүгээс харахад бас л эргэлзээтэй юм их боллоо. Одоо тэгтээ нэвтрүүлгээ төгсгөө. Жишээл гамболгоо таавал сая ингээл өөрчлөлтөөр уулзах гэж очиход журам дотоод журам онцгой объект байх ёстой гэж хүний ерөнхийлөгч хэлж чинь да. Гэтэл цаана бас нөгөө хүний эрх тэрнээс ч илүү эрсдлэг хүлээж байгаа бол тэрийг юу хийн хариуцах ёстой вэ? Тэр яах ёстой вэ гэдгийг бас их магадгүй журмаас чи илүү бас ярих ёстой зүйл биш шүү. Энэ бол сонирхол байна. Төрийн хүн суртал аппарат байна. Тэг хүн суртал энийг олон дамжсан журмаар далаалгаад тийм ээ. Тэр онцгой объектэд бол тэгээ одоо нэг хүний эрхийг дээдлэх халдшгүй гэдэг байдал одоо өмгөөлөгчтэйгээ ганцаарчлан уулзах талаар хулжилсан. Энэ чи олон улсын гэрээний үндсэн хуулиараа процессын бүгдээр нь байгаа. Тэр олон улсын тэрэг гэдэг нь үгүйсгэж байна уулз буюу амар болон бичгээр харилцах эрхтэй байгаар энэ процесс үйл зохицуулсан. Тэгтэл одоо ингээ хаалт хашилт хийж чинь цагдаа ороход тэгээд тэр хаалт хашилтыг эдэн нүх гаргачих нь тэрүүгээр нь өмгөөлөгчтэйгээ үйлчлүүлэгчтэйгээ уулзна. Нөгөө бичгээр цаасаар харилцах боломж нөхцөл нь байхгүй. Хянагчаар нь дамжуулаад тойруулж өгдөг ч юм уу ямар нэгэн байдлаар иймэрхүү өөрөөр хэлбэл өмгөөлөгчтэйгээ ганцаарчлан уулзах. Энэ бол хамгийн том хууль зүйн тулцаа авах хамгийн том одоо ийм чухал эрх тэр хүн. Тэгэхэд одоо хянагч нь хажууд нь байж байгаа эсвэл одоо нөгөө уцаар ингээд хоёр хаалны наан цаанаас ингээд уулзах ярихлаар хажуу талын өрөө сонсогддог. Тэр нь ямар ч одоо дуу чимээ тусгаарлах боломжгүй шээ. Ийм одоо өөрөөр хэлбэл өмгөөлөгчтэй уулзах тэр өрөөнөөс ахуулаад ингээд бүх зүйл чинь өөрөө маш чухал ахгүй. Тэрнээс одоо онцгой объект руу шууд дайраад инэд хийж бол юус ярьж байгаа юм биш. Тийм болохоор би бас буруу яасан биш. Тийм учраас энэ чинь өөрөө бүр асуудал. Яг тухайн үйлчлэгээ үзүүлэгчтэйгээ ганцаарчилсан уулзалтыг одоо жишээ нь нэвтрүүлэгч гэсэн одоо яригдж шүү. Яг прокурор зөвшөөрөл авч нэвтрэх ёстой вэ? Яагаад одоо хуулиас давсан зохицуулалтаагаар
журмаа хуулиас илүү давсан журам гаргацгаад одоо жишээлбэл үйлчлэгчтэйг уулзах боломжгүй тэр объект үүднээс буцах гэдэг. Энд чинь маш нарийнхан хүний эрхийн үүднээс өөрөөр хэлбэл хүний эрхийн хандлага ойлголт шийдвэр гаргахтаа хүний эрхийн мэдрэмжтэй байна уу хандлагаар гарч үгээд энэ чинь маш нарийн байгаа. Өнөөдөр зүгээр энэ жижигхэн цаг минутанд яриад нарийн гарахгүй л дээ. Тэгэхээр яг бас хүндэж байна л да бид нар яалт. Тийм учраас одоо түрүү яриад байгаа төрийн өмнө эрхээ хязгаарлуулсан, эрхээ зөрчүүлсэн онцгой объектэд байгаа тэр нэг иргэний асуудал дээр зөвхөн өмгөөлөгч л хууль зүйн тусгай үзвэл тэрийн эрхийг хамгаална. Өөр хэн ч орж чадахгүй. Тийм учраас тэнд чинь онцгой анхаарал хандуулж одоо олон улсын түвшинд яагаад л одоо хоригдсон хүмүүс яагаад л ялтан эсвэл ингээл шалгаж байгаа хүмүүсийн асуудал яриад идэм бэ гэхээр энэ өөрөө анхаарал хандуулах шаардлагатай. Одоо эрх нь зөрчигдөх магадлал өндөртэй ийм л одоо субъект байхгүй юу. Тийм учраас энийг бас нарийн ойлгож одоо өөрөөр хэлбэл эндээс ингээ буруу сэтгэлтэй иргэд маань гэсэн буруу ойлголтоо гаргах хэл гэж би бас тийм хэлбэлээр яалтчгүй сая асууж яг сая тэр кинон дээр би бас харж байсан байхгүй. Тэр хоёр хүн тийм ямар тэр ажлаа хийх бүрэн боломжтой, ямар өөрөө их компетент, ямар итгэлтэйгээр тэр шүүгчтэй тэгээд яг нотлох баримт над байхгүй байна. Гэхдээ яах вэ гэж айжсэн мөртлөө брендээ бол цагаатгалыг аваад гарч ир чадчих штэ. Тэгэхээр одоо манай өмгөөлөгчд маань тийм итгэл үнэмшилтэйгээр өөрийнхөө ажлыг одоо хийх тийм нөхцөл байна уу гэж миний асуугаад багтлыг сайн хариулт авахгүй байгаад байсан юм л да. За та гомдлоо. Ягаад гэвэл та 5 дахь өдөр ирж уулзсан гэсэн уулзааг юу гэж хэлнэ ш намайг. Би очсон. Уулзуулаагүй те. Гэтэ намайг нөгөө хүн чинь дахиад өмнөж гамбууд ирэхээ болчлоо те. Би ингээд орноо суугаад ирсэн. Гамбууд өмгөөлж авсан. Гамбууд өмгөөлж надад ирээгүй. Би очихоор явах нөгөөх нь уучлаарай таавал явах. Ийм бас нэг тийм кинонд чалсан нэг хуулийн цоорхоо байна гэд бас энэ хүн намайг чи уулзааг юм. Чи уулзах ёстой. Нөгөө яриад ёс зүйн дүрмэр чи гамбууд ч уулзах ёстой байхгүй гин ёс зүйн дүрмэртэй. Тэгэхээр би уулзаагүй гэдэг тэр нөхцөлийг хангаж байгаа шүү дээ. Би хангацсан. Тэр зогсуулалтад хангацсан. Тийм учраас надад бол яг ёс зүйн эндээс яг бас хариуцлагатай болсон. Магадгүй бүр ирэхгүй ч болж болох нь шүү дээ. Тэгээд энэ чинь бол тогтолцоо гэдэг бол ийм энгийн жирийн зүйл байна. Мөртлөө ийм хор уршигтай байгаа зү. Ийм аюултай юм байгаа. Энийг л яриад байгаа. Тэрнээс зүгээр нэг хин нэг нөхрийг боловсруулах гэсэн асуудал чинь яг байхгүй даа. Эмзэг мөртлөө бас хэрэгцээ төрүүлсэн гэж чинь тийм. Цаад хүн зурглаар нь харьяа гэж чинь байхгүй шүү дээ. Нэг ч хүний эрхийг төр болоод ер нь бол энэ тангар өрсөн хуульч хүний эрхийг зөрчиж болохгүй. Зүгээр олон 10 хүн аруулаа эрхэн зөрчиж энэ бол том асуудал гэж харж болохгүй л дээ. Тэгэхээр нэг гэхгүй, хоёр гэхгүй асуудал байгаа л бол энийг одоо цааш гаргахгүй байх талаар л ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэгээс одоо бид нар ингээд тавлаа суугаад энэ нэгийг одоо байгууллагын буруутгах юм уу? Шүүх гэж байгаа юм биш шүү. Сайдлаараа тийм ээ асуудал байхгүй байх гэж ойлгож байна. Тэр нэг сан. Угаасаа ирэхээс болно доктор та одоо нэвтрүүлгийг төгсгөн тийм. Яг бид бүхэн ингээд үндсэн хуулинд авна шүү дээ. Хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм гэдэг сайхан үг орцсон. За тэр хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулна гэдгийн тэр хүмүүнлэг гэдэг энэ иргэний гэдэг бол бид бүхний өнөөдрийн яг сайхан ярьж байгаа сэдвийг чинь ганц тодорхойлж байгаа зүйл ч дээ. Бид чинь үндсэн хуулинд бол ингээд оруулсан улс. Гагцгүй энэ маань хэрэгж чадж гэнэ үгүй юу гэдэг дээр өнөөдөр бид нар ярьж байна. Ер нь манай одоо хуулийн эцэг гэдэг одоо чимэд багш маань юу гэж хэлдэг вэхээр хуульч хүн бол жинхэнэ хүн байх ёстой гэдэг алдартай үг хэлсэн. За эндээс бол тэг өнөөдрийн кино бас бид хүн сая баахан хүний сэтгэл тойрж ярьлаа шүү дээ. Тэгэл эндээс юу харагдаж байгаа вэхээр ерөөсөө энэ манай эрхэм өмгөөлөгч нар одоо энэ хүний төлөө нийгмийн төлөө явах гэж байгаа хүмүүс номер 1-т юу байх ёстой гэхээр ёс зүй сэтгэл энэ ерөөсөө номер 1 юм а гэдэг. За энэ дээр бол чадвартай чадваргүй нь байна шүү дээ. Сая бол ганцхан жил болох гэж байгаа хүн юу л их туршлагатай байв гэж гагцгүй тэр өмгөөлөгч бол чивэр жинхэнэ сэтгэл ерөөсөө ганцаараа л тэгэл тэр шөнжин өдөрч ажиллаад энэ юм бол ерөөсөө энэ юмны гол хүчээ. Энэ зүйл дээр бол бодох их анхаарах хэрэгтэй. Ерөөсөө энэ бол одоо биднээс хүсэж байгаа манай нийгмээс хүсэж байгаа хуульч нар бүхэн өмгөөлөгч бүхэн энийг чандлан дотроо бодож явах хэрэгтэй. Нэгдүгээр зүйл гэж бодож байгаа. За хоёрт ер нь аливаа нэг ажиллагаа бол ганц талын зүтгэл чармаа хэлт юмар амжилтанд хүртэх. Мэдээж харилцагч эсрэг тал идэвхтэй байх хэрэгтэй байхгүй юу? Жишээрээ манай иргэд бол шүүмжлээл эсвэл та нар надад ирж амруу одоо хоол хий гэж байгаа юм шиг суух ерөөсөө эсгүй. Энэ сайхан ардчилсан нийгэмд бүгд боловсралтай. Манай улс чинь одоо дэлхийд бол дээд боловсролоор бараг л хүн тоогоороо нэгд орж байгаа. Бүгд уншин ер нь юм а мэдэн. Тийм учраас зүгээр нэг ийм байна гэж шүүмжлээл ийшээ тийшээ харах биш.
тэр иргэний идэвхтэй ажиллагаа байх ёстой. Тэгжээж эрхээ хамгаалж тэр утгаараа бас энэ төрийн ажлыг нуруунд дээрээс нь өөрөө үйлдэж тэрээс өөрөө ингээд суучаад тэгээ шүүмжлэгч бол байх ёсгүй. За ийм учраас энэ тохиолдолд бол иргэний идэвхтэй ажил гарцаа байхгүй хэрэгтэй. Одоо жишээ нь ингээд харж яхад сая бол хэллээ. Одоо хунан өнгөс за манай дээр бол ингээд одоо ингээд нэг гомдол бол их бага ирдэг гэдээ ярьж байна. Энэ бол бодиттой. Гэтэл иргэд цаагаараа сая эндээс үзэхэд одоо бас гомдол байдаг ингээд номон дээр ч юм уу судалгаагаар хүнтэй ярихаараа иргэд айгүй шүүмжилсэн байна. Гэхдээ тэр хүн асуудлууд ч бас ер нь шүүмжлэлтэй талууд орж ирлээ. Газар дээр ирээл өгөх нь яасан. Өгөхгүй тэгснэ энэ за би дээр нь манай Монгол Улсын их сургуулийн 5 дугаар курсын манай одоо оюутнууд бид чи Порбоно гээд иргэдэд ингээд үн төлөвлөгөө өдөр бүхэн өглөөний 8 цагаас оройны 8 цаг хүртэл ингээд яг гадаа гудамж руу харсан нэг ээлжин 4 хүн хүлээж авахар ийм том байртай үн төлөвлөгөө зөвлөгөө гарч. За энэ дээр одоо ирэхэд эрүү иргэн захиргаа 3 л оюутан маань ээлжир суудیں۔ Ингээд 24 нь өглөөний 8-аас орой 7 хүртэл. Тэгэхэд одоо жилд нэг эрүүгийн хэрэгээр миний сүүлийн тоогоор бол нэг жил өөхн нэг вакцаагаар нэг 400 орчим сүүлийн 3 жилээр дундаж иргэн яг эрүүгийн хэрэгээр ирж асуусан байдаг байхгүй. Бид нар чинь хөтөлдөг. За иргэнд нь болохоор бүр олон. Нөгөөдгөөс 2 дахин. Эрүү нь арай харьцангуй. Гэхдээ ингэж ирдэг. За тэгэхээр бас тэр иргэн одоо сая ингээл асууж яхад ийм олон манай дээд сургуулиуд чи бүгд бараг ихэнх нь тийм үн эрүүгийн хэрэгээр зөвлөгөө өгдөг. Заавал кембригт орчхороо одоо тэр шүүх хурал дээр өмгөөлөх тухай биш. Альва өвчнийгч тэр урьдсан сэргийлэх анханасаа өөрөө зүтгэх. Тийм учраас ийм одоо заавал мэрэгжлийн өмч гэхгүйгээр ийм одоо бас боломжууд байгаа. Энийг бол иргэн хүн маш идэвхтэй сошиалаар ороход одоо бид бүхэн бүгд фэйсбүүкээр тавьдсан байгаа шүү дээ. Ингээд үнэгүй ирж та бүхэн зэнөө гэд. Тэгэхээр иргэнээс бас айгүй их одоо хүчин чадал хэрэгтэй. Тэгээ ингээд хамтын хүчин чармаал дээр бол бид бүхэн тэр үндсэн хууль заасан тэр юмда хүрэх ёстой. Ганцхан амьсгаагаар бид бүхэн бол хүрчинэ гэж байхгүй. Хязгааргүй одоо тийшээ бид бүхэнд тэмүүлэх нь бол гарцаа байхгүй. Гэхдээ энэний нэг суур юм бол манай одоо хуучнар талаас сэтгэл хэрэгтэй, иргэд талаас идэх хэрэгтэй, мэдээж төр талаас бол өөрийнх нь хамаг юм тэнд байгаа зөрчдөг нь өөрөө мөн зөрчүүлэхгүй аварч хамгийн хүчтэй төр штэ. Юмчраас энэ гурван холбоос л одоо байх хэрэгтэй маа бидний чиг бол тэрс нэгийг шөмжлөө суучих юм бол ерөөсөө гажуудах ёстой байхгүй. Тийм учраас энэнийг бол хаанаа л бодолцож л одоо бид бүхэн урагшаа зүтгэх ёстой. Ер нь томхон зорилго тавьж урагшаа зүтгэх нь амжилтанд хүрэх нь хамаагүй дээр үйдэг. Тэрнээс өнөө маргаашийнхаа юм дарагшаа өгшөө хараад ингүүл нийгмийн хөгж урагшаа явахгүй. Тийм учраас бид бүхэн бол одоо энэний төлөө ер нь манай улсын урдахтай харьцуулбал харьцангуй хамаагүй Монгол улс бол дээшилсэн. Энийг бид бүхэн ч бас дотроо бодож баяртайгаар урагшаах хэрэгтэй байхгүй. Тэрнээс бүх юм муухай богж харж яах юм бол энэ явахгүй дараагийн залуу бид бүхнийг харж байгаа байхгүй. Тийм учраас гэгээлэг сайхан одоо явах хэрэгтэй. За баярлалаа. Ер нь нэвтрүүлэг маань дандаа гэгээлэг сайхнаар төгсдөг. Тэгэхээр дэлхийн түүхүүд одоо баримтат кино хэлэлцүүлгийн гол бас зорилго юу байдаг вэ гэхээр ерөөсөө энэ баримтат бие даасан хараат бус контентоо дамжуулж хүний эрхийн асуудал, хөгжлийн асуудлуудыг аль болох эерэг хандлагыг бий болгох, аль болох эерэг тийм ээ хүмүүжил мэдлэг олох, соён гэгэрүүлэх талын ийм зорилгыг бол тавьдгаараа бас бусад ижил төстэй хэлэлцүүлгүүдээс ялгаатай байдаг юм а. Тийм ч учраас одоо ерөнхийдөө энэ салбартаа нийгэмдээ гэж одоо тий төрийн зүтгэлтнүүд нийгмийн зүтгэлтнүүд соён гэгэрүүлэгч гэж хэлж болохоор салбарын шинжээчэд эрдэмтэн судлаачид та бүхнийгээ урин залж одоо үзэгчдэд одоо мэд хэрхийг хүндэтгэж одоо олон талын ийм олон ишт үзэл олон иштэй тийм ээ концепцуудыг бид нэр одоо хөргүүлдэг байгаамаа. Тэгэхээр ерөөсөө панелистууд маань яах аргагүй одоо үнэхээр мэрэгсэн эксперт хүмүүсүүд надад бол үүндээ хэлэх одоо ямар ч зүйл үлдээсэнгөө олон талаас нь маш сайхан одоо өөр өөрсдийнхээ алсын харааг дэвшүүллээ. Тэгэхээр эцэст нь бол би нэг л зүйлийг зүгээр давтаж хэлье. Их тамирын хэлдэг шиг төр бол өөрөө хүний эрхийн хамгийн том хамгаалагч юм аа гэд. Өөр бас нэг уулзчихсан бас нэлээд туршлагатай өмгөөлөгчийн нэг үг надад одоо хүртэл санаанд орж байна л да. Шударга Үнэний төлөө гэдэг кино гэд ирсэн чинь үнэн хідэд одоо агуу байлдаг вэ гэхэд те бодит биелэлээ олсон үед агуу болдг юм аа гэж. Тэгэхээр тэр бодит биелэлээ олж үнэн гэдэг зүйлийг хүчтэй болгож Монголын нийгмийг соён гэгэрүүлж танин мэдүүлж мөн түүнээс гадна одоо хүний эрхийн төлөө одоо хамгийн тууштай тэмцэгч байдаг өмгөөлөгч та бүхний ажил үйлс одоо бүтэмжтэй байж Монголын нийгмийг одоо шударга нийгэм болгож харагдуулах гэдэг чинь шударга үнэн нийгэм болгохын төлөө та бүхний одоо энэ сайхан мэрэгжил одоо маш их
одоо ач холбогдол тусаа өгөх одоо өхөн дамжиггүй юм а гэж би одоо хэлмээр байна. Ингээд дэлхийн түүхүүд нэвтрүүлгийн маань Өнөөгийн дугаарыг өнөө ийм орой болсон хойно бас бидэнтэй хамт байсан сошиал сувгийн эрхэм үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Ингээд дараа 7 хоногийн бас нэгэн шин бүтээл, шин түүх, шин сэдвэрээ иргэн уулзсан үзэгчтэй баяр та.